Let me tell you why you're here. You're here because you know something. What you know you can't explain, but you feel it. If a man could look into himself, he would discover it. I'm trying to free your mind, Neo, but I can only show you the door. You're the one that has to walk through it. За самцоноо та бүхэнд сэтгэл зүйч подкастын бас нэгэн шинэхэн дугаарыг одоо хүргэх гэж байна. За тэгээд өнөөдрийн сэдв бол бас манай одоо сонсогчдод нэлээд хэрэг болох сэдв. Магадгүй яг одоо тулгамдаад байгаа сэдвэн ч болно. За өнөөдрийн сэдв бол байгууллагын сэтгэл судлал гэдэг зүйлийн талаар бид нэр голдуу ярина. За тэгээд манай өнөөдрийн зочин бол бас яг энэ талаар ярихад үнэхээр тохиромжтой хүн гэж бодож байгаа. За Монголын одоо нөхцөлд бол одоо сэтгэл судлалын үндэсний төв гэдэг байгууллага бол байгууллагын сэтгэл судлалаараа бол шууд толгой зөгтөг гэж хэлчихэд бол нэг хүмүүс дургуцахгүй гэж бодож байна. Энэ тал дээр бол ер нь илт илүү маш одоо их зүйл хийсэн байдаг л да эдний байгууллага. Тэгээд яг өнөөдрийн манай зочин болохоор сэтгэл судлалын үндэсний төвийн захирал үүсгэн байгуулагч Үрт цайх эгч маань яг одоо Солонгос улсад байгаа. Солонгос улсаас шууд бид нартэй холбогдоод байна. Сайн Үрт цайх эгч. Баярлалаа. Сайн байцгаана уу? Сайхан үйлчж байна уу? За, бид эдтэй холбогдож бас өнөөдөр ингээд ярилцах гэж байгаад баярлалаа. За, тэгээд таныг бас одоо нөгөө яг Монголын сэтгэл судлалын анхдагч нь биш юм а гэхэд яг энэ одоо салбарыг бас нэлээд чирсэн те. Одоо тухайн залуучууд те одоо яг маш их юм хийсэн хүмүүсийн нэг гэж боддог. Тэгэхээр бас далхимд нь бас яг завсраар нь хэдүүлээ яг сэтгэл судлалын салбар яаж Монголд үүсч хөгжсөн те юу туулсан танаас өмнө хүмүүс юу хийжсэн та нар үеийнхэн юу хийжсэн энэ сэтгэл судлалын үндэсний төвийг яаж байгуулсан ч гэдэг юм уу энэ асуудлуудын энэ одоо түүхүүдийн талаар бас голоор нь ярил бас хүмүүс сонирхолтой байх байх гэж бодож байна. За юу нэ яар явчихаа те тэгээ за ер нь бол асуултууд бэлэн танд ярих юм байна. Гүү одоо нэг яриад байгаа өөрөө ихлэ танилцуулаа явчих. Тэгээд маш их баяртай байна. Нэгдүгээрт яадлаар одоо нөгөө гадаадд сурж явах явцад яг энэ нөгөө мэдсэн мэдлэгээ бусадтай хуваалцах. За ялангуяа яг мэрэгжлийн хүмүүстэйгээ хуваалцах болоод хэрэгцээ шаардлага бол маш их байдаг. Тэгээд энэ одоо жоохон мэдсэн зүйлээ, жоохон уншиж судалсан зүйлээ ингээд та бүхнийхээ тусламжтайгаар бас магадгүй энэ салбарыг сонирхож судлах байгаа залуучуудтайгаа ингээд өөрийнхөө туршлагаас хуваалцах гэж байгаад бол маш их баяртай байна. Тэгээ энэ боломжийг гаргаж өгсөн Бадрал болон түүний нөхдөд маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгэхээр намайг Үрт цайх гэдэг. За 2000 онд Монгол Улсын их сургуулийн сэтгэл судлалын ангид элсэн орж 2004 онд төгсөөд 2004-өөс 6 оны хооронд магистрийн зэрэг хамгаалаад за тэгээ докторийн зэргийг хамгаалахаар Турк улсын Анкарагийн их сургууль руу бол явж байсан. Тэгээ Анкарагийн их сургуульд маш амжилттай хичээлээ эхэлсэн боловч тэгээд дэлхийн боловсролыг бол дэлхийн ил дээр авдгийг хизээж амьдралтай гадаад явж үзэж байгаагүй. Дэлхийн боловсролч гэж ойлголт ер нь тухайн үед одоо 2006 оны үед бол юу ойлголт их бага байсан. Ойр орчинд маань яг гадаадд сурч байсан хүн байгаагүй учраас би амар хоцрогдолтой байсан. Тэгээд өөрөө жоохон Туркийг сурчаад тухайн үед би докторийн сургалтыг авчна гэж авч чадна, мэдэж сурч чадна хичээх юм бол гэд хичээсэн боловч бүх одоо их материалууд англи хэл дээрээс учраас тухайн үед би нэг семестр сураад англи хэлээ дээшлүүлж ирээгээд сурч ирээгээд би багшаасаа зөвшөөрөл аваад тэгээд би тухайн үед бас Америк явж ирсэн. Тэгээд Америкт очисон чинь дахиад нэг шинэ ертөнц бүр шал өөр ертөнцийг хүлээжсэн аа. Тэгээд тухайн үедээ тэндээ очиж англи хэлийг бас дажгүй ер нь одоо маш сайн үнэлгээтэй сураад хуваараа сурч байсан учраас үнэлгээ маань их сайн байсан учраас ингээд тэтгэлэг энэ авахд сурж ялаа. Тэгээд бас коллежид орж ялаа. Тэгээд University of Texas энэ Paso гэдэг Техасын их сургуульд бас оролцож нэг семестр бас сурж үтсэн. Тэгээд ерөнхийдөө ингээд сураад явж исэн. Тий, ингээд сурах замд энэ хооронд бол жоохон сурж мэдхий жоохон анхаарсан л да. Газ бас доктор аваад бүх юм нэг амжилчмаар нэг залуу байхад ингээ яарад идэв штэ тий. Ялангуяа бакалавраас бол 1 жил алдчих, 2 жил алдчих юм бол одоо бүр өөрөө бүр амар хоцрогдолтой хүүхдтэй ингээ хөгжлийн бэрхшээлтэй болсон юм шиг бүр тийм амар 3 жил хийсэн юм шиг мэдрэмж төрөөд байдаг. Тийм нөө яарах сэтгэл зүй бол байсан.
Тэгээд ингээ яарж явж байгаад яасан бэ гэсэн чинь манай одоо найз Америкт яг манай одоо юугаар бол манай Солонгос хүүбэ буюу одоо манай доош нэг ангийн дүү найз маань тухайд Америкт байж тараад тэгээд тэр найз маань надад зүгээрээ докторыг чинь жоохон ингээд бас практик дээр ажиллаад нилээ юмаа сайн сурч мэдсэний дараа ингээд хийвэл айгүй зүгээр юм шиг байдгийг миний одоо ингээд ойр орчинд байгаа найзууд гээд манай найз тухайдаа бас магистрийн зэрэг хамгаалах гэж суралцчихсан хүний тийм зөвлөгөө өнгөт нь бас байж болох юм байх шүү гэж бодоод Монголд амралтаараа очсон байсан чинь манай одоо өнөөдрийн сэтгэл судлалын үндэсний төвийн үүсгэн байгуулагч ууган цэцэг гүйцэтгэх захирал ууган цэцэг болон тий манай хандаа маань нэг жаргал маань золзяа маань ингээд бүгдээрээ намайг халуун фронтоор явах болгонд маань үдэж өгдөг, бэлэг авч өгдөг, ирэх болгонд маань угтаж авдаг, бөөн баяр ёслол болдог, улаан амьсгал бараг л дэрсэх налггүй тэгдэг хэлсэн найзууд. Тэгээд тухайн үедээ бид нар аягүй сайн хүчтэй хөдлөөд за нийгэм бол ийм өөрчлөгдөж байна. Манай найзууд бол гайхамшигтай шүү дээ 2004 онд төгсөнгүүтээ шууд практик дээр бол одоо сэтгэл судлалын хөгжлийг салбарыг хөгжүүлнэ ингээд ороод гар бие нэлээд оролцоод хүчтэй ингээд дайрч ороод ажиллаж байсан. Тэгээд нөгөө найзуудынхаа туршлаган дээр орж ирээд манай найзууд ч гэсэн надад маш сайн ихтгэл үлээлгээд одоо жоохон англи хэл сурсан, одоо жоохон ингээд энэ тийм ингээд туршлага судалсан юм чи одоо наадах чинь ингээд хэдүүлээ шууд юу яа буулгая хамтарч хүчээ нэгтгэе Монгол боломж байна олон улсын компаниуд төслүүд ингэж орж ирсэн бид нар эдгээртэй ингэж хамтарч ажиллах юм бол яг н практик сэтгэл судлалыг хөгжүүлэх ийм боломжууд байна гэд тэ илүү одоо салбарыг бас бизнес талаас нь яаж хүмүүст хүргэх үү гэдэг юм мэдсэн үе байсан л та. Тэгээ найзуудтайгаа нийлээд ерөөдөө найзуудын тусламжтай ч гэсэн өнөөдрийг хүртэл ер нь бол би амжилттай бас сурж явж байгаа. Тэгээд найзуудынхаа хүчийг сэтгэлийг за тэр их нөө гал халуун хүсэл тэмүүлэл найдварыг тэгээд 10 онд ээж аавар минь уучлаарай мөнгөний өрсөнд уучлаа сурч чадлаагүй уучлаарай гэхдээ би энэ хийж бүтэнэ гэд тухайд би үлдчихсэн. Тэгээ бид нар чи яг 10 онд үндэсний төвийнхаа шууд нэр усыг 1 сарын 26-нд би чи 12 сарын бараг сүүлд орж ирж байсан. Ерөөсө сарын дотор энэ бүх үйл явдал өрнөд бид нар үндэсний төвийг болоод байгуулад ингээд одоо тэрнээс хойш 10 жил өнгөрцөн байна тий. Тэгээд ингэж хэлж ирсэн. Баярлалаа. Ямар ч юм бүх зүйл өөрөө нөгөө нэг ингээд дистарата нэг аливаа зүйлийн нэг цаг хугацааны тайминг гэж юм яриад байгаа. Сэтгэл судлал айгүй чухал бас нөгөө нэг цаг мөчийг шүү дээ тий. Цаг үеийг таарах гэдэг байгаа тий. Тэр тайминг нь амар зөв таарад тэгээ бид нар бас байгуулсан. Гэхдээ байгуулахдаа зүгээр байгуулаагүй мэдээж энэ хүмүүсийн нөгөө нэг 5 6 жил хичээж ирсэн хөдөлмөр зүрхш тэгээд тэр дотоод холбоос интер connections гэдэг юм тэр хэмжээгээр айгүй батбих болсон байсан. Дахиад цаашаад хэдэн ч жил ямар ч хүндрэл бэрхшээл гарсан бай тэрийг давж туулах тийм амар хүч бол үүссэн байсан. Тэгээ бид нар тухайдаа хийж эхлүүлж байлаа. Тэг өнөөдөр ч манай найзууд өөр өөрсдийнхээ байгалийн тий жамаар шалгарлаар ингээд өөр өөрсдийнхөө одоо илүү сонирхдаг салбар руу одоо ингээд манай хэрэглээний сэтгэл судлалын өрөөлөө манай сэтгэлийн тойлгол тий ингээд манай их жаргал сэтгэл судлаач маань хүртэл MPC мандал буюу одоо байгууллагын сэтгэл судлалыг одоо ингээд дангаар нь бас хөгжүүлээгээд за тэгээ цаашлах бол манай ууган цэцэг маань бас хүүхэд гэр бүл рүү тийм ээ илүү чиглэсэн бас үйлчилгээнүүдийг үзүүлээд ингээд гоё хөгжиж явж байна. Энэ бол бас айгүй их том амжилт гэж бодоод бид нар хувьдаа дүгнэдэг. Тэгээ манай түрүү хоёр залуучууд маань асуулаа манай өмнөх үеийнхэн маань юу хийж ийсэн бэ гэх юм бодоод маш мундаг самбинер байдаг. Саний нөгөө бас бахан нэрүүд явлаа тэр эдэг бас танил сонсогчд маань бас гайхаж байгаа мэдхгүй бахан нэр яваад байгаа сон сайж байгаа хэл та. Тэр эд нь болохоор яг энэ яваад байгаа нэрүүд бид нар оюутан багтаа гайхаж байсан байхгүй манай нөгөө ангийн групп дээр хин нэлээ яг ууганаагч золзой багш тий хин байла ууган цэцэг гихч энэ хэд ингээ бөөнөрөө нэг герт ингээ сууц нэгнийхээ герт байгаа ч юм уу нэг зураг байгаа байхгүй нэг хитэн ингээ яг нөгөө шүүгээс огтод гэдэг шиг тэгсэн чи яг бид нар хараад пүү хин нөгөө бид нар ч нөгөө энэ дэг акулууд гэж ярьсан тэгвэл пүү эднэр чи одоо бүгд нэг анги байсан юм ямар хачин юм бэ гэж ярьжсэн тэнгүүд яг одоо өөр захигчтай яриад сонсоод байхад яг энэ хэд нөгөө би нэг аягүй их дэмждэг тэр нөгөө яг байгууллагын сэтгэл судлал одоо яадаг хүмүүс ч өөрсдөө яг байгууллага байгуулахдаа яг тэр дотоод нэгдэл нь бол үнэхээр супер байсан би нэгдэж угтаж үздэг те оногт нь босдог боо дэмждэг ч юм уу те тэр байдлууд нь бас нэг аягүй бөөсөлсөн юм шиг санагдаад байна. Тэг хамгийн гол нь бүр маш тууштай байсан байгаа байхгүй юу? Зүгээр тэрийг тэгээ хайчаагүй.
Тэгээд энэ эдийн нөгөө та эдийн нөгөө яг анхны эдгээр нөгөө ашиглаж исэн байр маяр гэдэг нь орон сууц муусан хийжсэн гэлээ тий. Йоо. Тэр мэр чинь болоод бүр дараа сайжирсан үеих штэ. Бид нар чи тэгээ яг бидний чинь нэг сайн юм хийх гээд ингээд явж хахад чинь дэмжих хүмүүс бол айгүйх маш их гарч ирдэг л дээ. Тэгээ манай тухайн үед бид нартай хамт төгсөжсэн бүр анхнаас нэрхэн болоод оюун санаа шинээр ингээд манай сэтгэл зүйн төвийг манай ганаа ихч маань болоод нээжсэн. Тухайн үед арай насны өвчсөн биднээс арай ихч. Тэгээд нөхрийнхээ ч гэсэн бидний мэржлийг айгуус ойлгож дэмжиж бид нарт ингээ орон байраар хангаад хийжээлээ. Тэрний дараагаар манай Ханцурангийн маань одоо сэтгэлийн талын гүйцэтгэх зэрэг Ханцурангийн маань аав ээж бас биднийг дэмжиж Мойсийн урд бид нар ч маш сайхан тавтаа тухтаа орон байртанд бас энэ үйлчилгээг үзүүлж ялла. Тэрний хүчинд бид нар ч маш их практик дээр юмнаас сурсан. Тэгээд тэр үед чсэн гадны одоо экспертүүд тийм ээ гадны одоо мэрэгчлэтнүүд ирж бид нарыг бас хөгжүүлэх туслах дэмжих ажлуудыг хийжсэн. Тэр үед бид нар ч гэсэн одоо үүдээ олон улсын байгууллагууд Дэлхийн зүүн одоо Red Cross тий. За ингээл энэ байгууллагуудаас ч гэсэн бид нар ингээл анхны ингээд төслүүдэд хамтарч ажиллаж сургалтуудыг UNDP, UN-с хүртэл энэ төр тухайн үед нөө сэтгэл зүйг яг практик дээр ингээд зоригтой ч гэдэг юм уу яг ингээд багаараа хийдэг байсан газрууд их цөөхөн байсан л та. Тийм байсан учраас ингээд хамтарч ажиллахад бол бүхэл газрууд бол харьцангуй бас нээлттэй байдаг байсан. Одоо ч нээлттэй илүү бүр сайжирсан мэдээж. Тэг ингэж явж исэн. Тэгэд бидний хувьд бол илүү бас ингэж явах тусмаа одоо хүмүүс жирийн одоо үрэл сайн муугаа мэдлцээд тэ буруу зөвөө мэдлцээд энэ хооронд чи хүмүүсийн итгэлцэл гэдэг юм тэ дотоод холбоос гэдэг байгаа тэ дотоод холбоос чинь айгүй ингээд бэхжээд нарийн болоод за тэгээд бас өнөөдрийн гарч байгаа нэг жижиг сажиг маргаанаас илүүтэй ирээдүйн 10 жил 100 жилийг бид нар бол их харж төсөөлж их хоорондоо ярьдаг байсан. Тэрийг чинь ном бичгээс айгүй дайггүй уншсан байгаа шүү дээ. Тийм учраас ингэсэн хүмүүс амжилтанд хүрдэг юм байх шүү гэд тэгээ манлайлалын талаар хэдэн ном уншсан. Тэрнийхээ дагуу чинь бид нар бас ингээд өөр өөртөө хөгжүүлээл тэгэж мэгж явж ясны хүчинд бас ингээд илүү их бат бөх бас хамтарч ажиллах уус ур тавигдсан юм уу гэж боддгийн. Тэгээ манай дээд үеийн төгсөгч нар маань ч гэсэн одоо бас амжилттай яваа. Эрдэнэтэд одоо жишээ нь Мойсед багшилж байгаа багш нар маань цэргийн байгууллагуудад ажиллаж байна. За манай Батолд багшиг бас манай оюутнууд бол маш их хэрэг хүндэлж хайрладаг багш нарын нэг олон сайхан ном бүтээлэг бол туурсан байдаг. Одоо мобист багшилж байна гэл тэ. Тэгээд ингээд ярих юм бол бүх үеийн хүмүүс өөр өөрсдөө хэмжээнд олон ингээд хувь нэмрийг оруулсан. Тэгээ Эрдэнэтэн багш нарыгаа ч гэсэн энд бол заавал дурдах хэрэгтэй. Тэр хүмүүс чинь бидний өмнө ингээд гарч цахиур хагаалж бид нарыг ингээд уйж холбож за манай туяа агш маань ч гэсэн тухайн үед за та нар ингээд бүгдөө ингээд нэг дор ингээд цалингуу ингээд амьдраад ич болохгүй. Илүү ингээд боломжоор нэг шат ахиулаад явъя гэж золзоо маань тухайн үед бас Мойсед бас илүү арахад боломжтой ч их байсан нь лаборанта хийжсэн. Тэгээд Мойсед бас багшаар орж исэн. Багшлах ур чадвар нь ч гэсэн бас харьцангуй бид нартай ажиллахад бас их мундаг байсан тийм. Ингээд спортын сэтгэл судлалтай холбоот илүү төлхөө судалдаг судлаач маань байгаа шүү дээ тийм. Ингээд явсаргал бид нар чи одоо өөр өөрсдийнхөө замналаар ингээд энэ Монголынхаа хэмжээнд тийм ямар ч байсан сэтгэл судлалын салбарын түүхийг бичиж явж байгаа залуус байна. Тэгээ өнөөдөр бол би 2016 оноос хойш одоо ингээд Солонгос улсын бүгд найрамдах Солонгос улсын Янсен их сургууль гэдэг тийм. Янсен их сургуульд одоо байгууллагын сэтгэл судлалын тэнхимд сэтгэл судлалын лабораторид одоо ингээд судлаачаар тий судлаач оюутнаар одоо суралцаад оюутан гэдэг байгаа шүү дээ. Тий оюутан судлаач оюутан ямарс ингээд сураад явж байна. За өөр цагч одоо яг байгууллагын сэтгэл судлал гэж одоо хэдүүлээ яриад байна шүү дээ. Тэгэхээр манай сонсогчдод одоо та бас гоё ярьж өгч байгууллагын сэтгэл судлал гэж яг юу юм бэ? Одоо нөгөө хүний нөөц гэдгээс юугаараа ялгаатай? Яг үнэ. Сайхан асуултанд баярлалаа. Байгууллагын сэтгэл судлал гэдэг бол одоо бас ерөөхдөө сэтгэл судлалын бусад салбаруудтай харьцуулахад бол их тийм шинэлэг залуу одоо салбар. Тэгээд ерөөхдөө нэг 100 жил болж байна да тий. Яг энэ өөрөө нөгөө нэг яг байгууллагын сэтгэл судлаач гэдэг мэргэжилтнийг бэлдээд одоо сертификатжуулаад мэргэшүүлээд эхэлсэн нь бол яг 100 жил яа. Нэр 100 жил шүү дээ. 1920 оны үед гэж үздэг юм байлээ. За тэгээд байгууллагын сэтгэл судлал бол ерөөсөө тухайн одоо хүмүүсийн
За хүмүүсийн гэхээсээ илүүтэйгээр одоо ихэд employee worker center гэж яриад байгаа тийм ажилтнуудын ихэд зан үйл тийм зан үйл болон одоо тэр сэтгцийн процессыг одоо бүр судалдаг одоо ийм салбар сэтгэл судлалын нэг салбар байгаа. Тэгээд энэ маань өөрөө бусад одоо нэг ижил төстэй салбаруудаас юугаараа ялгаатай байгаа юм бэ гэхлээр ялангуяа манай монголчууд бол Монголд байгаа залуучууд маань одоо хүний нөөцийн салбартаа бол их төстэй юм шиг санагдаад байдаг. Хүний нөөцийн салбараас бол одоо өөр мэрэгжлийн хүн болохоор ч тэр юм уу жоохон хавь илүү гэж үзээд байгаа. Юу гэхлээр за хавь илүү уучлаараа жоохон буруу сонгочлоо. Хоёулаа мэрэгжил мэдээж тэгтээ илүү одоо нэг ур чадварын хувьд ч гэдэг юм уу судалсан одоо нэг мэрэгжлийнхээ хувьд бол илүү одоо нэг мэрэгжлийн түвшинд ажилладаг хүмүүс байдаг. Жишээ нь HR-ууд бол хүний нөөцийн мэрэгжилтнүүд бол тухайн хүмүүсийг одоо ажил дээр одоо ажилд авах те интервью хийх одоо selection буюу одоо шинэ ажилтаа авах те. За тэгээд ажилтнуудыг нэг тухайн ажлын байран дээр одоо ингээд байршуулах ч гэдэг юм уу. За системээр нь ингээд тухайн байгууллагатай хамтарч одоо нэг менежментийн тал руу илүү чиглүүлж ажиллахад анхаардаг бол байгууллагын сэтгэл судлаач өөрөө ямар онцлогтой одоо үйл ажиллагааг явуулдаг хүн байдгүй гэхлээр ерөөсөө л ажлын байран дээр тухайн ажилтнаас ямар хэмжээний бүтээмж гаргаж тэгээ productivity гэдэг нэг performance productivity гэдэг нэр томьёоны англи хэл дээр айгүй ялгаатай учраас гүйцэтгэлээр дамжуулж ерөөсөө л тэр бүтээмжийг нэмэгдүүлэх үү тэгээд ганцхан бүтээмжийг одоо нэг хард талын нэмэгдүүлээд байх биш тухайн хийсэн хүн тэр тухайн одоо хийсэн зүйлээсээ яаж сэтгэл ханамжтай байх уу гэдгийг нь илүү судалдаг тэрэн дээр нь анхаарч ажилладаг хүмүүс байдаг. Тэгээ олон ч ном зохиол дээр бас энийг нэлээсээ дурдсан байдаг. HR бол одоо тухайн байгууллагын ажилтан байдаг бол хүний одоо IO psychologist бол тухайн байгууллагынхаа ажилтнаас гадна консалтинг буюу одоо тэг зөвлөх үйлчлэгийг үзүүлдэг мэрэгжлийн ажилтан байдгаа гэсэн юм тодорхойлт хүртэл байдаг. Тэр хэмжээгээр ч гэсэн одоо манай яг сэтгэл судлал дотроо одоо байгууллагын сэтгэл судлаач бол одоо хамгийн өндөр ранктай, хамгийн өндөр цалин авдаг, хамгийн одоо цаашлах юм бол эрэлт хэрэгцээтэй мэрэгчлэл рүү бол тодорхойлогдож байгаа. Тэгээ ингээд үзэх юм бол юу гэдгийг одоо жирийн хүмүүс маань бол одоо сэтгэл судлалыг ерөөд нэг сэтгэл судлал гэдэг яг энэ фреймэнд багтааж ойлгодог хүмүүсийн хувьд бол бүхнийг сэтгэл судлаач гэж хардаг. Тэгтэл одоо салбар болгоно салбар болгоны сэтгэл судлаач нар бол өөр өөрсдийн гэсэн ялгаатай үйл ажиллагаануудыг явуулдаг шүү гэдгийг бас энийгээрээ далимдуулаад хэлчмээр байна. Тэгээ бүр цаашлаад ингээл нарийн ярих юм бол personal psychologist те personality гэдэг юм бодоо бүр амар тустай ингээ яваад байгаа байхгүй те. Бие хүний судалдаг судалгаа нь өөр бие хүний онцлогийг судалдаг судалгаа нь хүртэл өөр жишээний байх жишээ те. Тэгээд бас саяны IO HR-ын ялгааганаас гадна organizational behavior гэж айгүй их чухал сэдв бас яригддаг. Тэгээд энэ дээр бол илүү бизнесийн салбарын бол одоо ялангуяа телевиз, радио энэ төр ингээд сонсоод саяны нэвтрүүлгүүдийг ч гэсэн сонсоод байхаар HR-ийн бол энийг айгүй их ярьдаг. OB гэж их ярьдаг. Organizational behavior асуудал. Энийг бол илүү онлайн талаас нь бол одоо судалсан судлаач нар их байдаг болоод манай байгууллагын IO psychologist-ууд бол яг үгээр илүү одоо практик дээр ажилладаг судлаач нар ч бас байдаг. Тэ? Ингээд хосолсон маягаар одоо ажилладаг хүмүүс бол байдаг. Байгууллагын зан үеийн судлаач нар боловлно илүү одоо судалгаа шинжилгээний тал дээр бол ажилладаг. Тийм учраас энийг одоо юу гэдгийг нийгмийн сэтгэл судлаач нарч гэдэг нь бусад салбарынхан бол илүү одоо энэ салбар руу судалгаа хийх илүү сонирхолтой болсоо ялангуяа нэг судалгаач нь орчныг өөрчлөөд ахаар ч үр дүн өөр гараад идэг чинь контекстээс ялгаатай хамаарал тий. Жишээ нь одоо нийгмийн сэтгэл судлаач нар сүүлийн үед бол одоо байгууллага руу их ороод ирнэ. Яагаад гэвэл энэ маасыг судлахаас илүү тэгээ энэ жижиг бүлэгт одоо ямар өөрчлөлт байгаад идгийг нийгмийн асуудал гэдгийг сонирхох үүднээсээ одоо юу гэдгийг энэ OB руу айгүйх шилжиж орж байгаа ч юм IO psychologist болох сонголтыг айгүй хийж ин гэсэн тийм сүүлийн бас мэдээнүүд байгаа шүү дээ. IO psychologist гэдэг нь болохоор байгууллагын сэтгэл судлаач аялаад байгаа тийм ээ. Тэгээд юу байгууллага болгон сэтгэл одоо судлаачтай байх хэрэгтэй юу? Тэгээ байгууллагын байгууллага сэтгэл судлаач байснараа яг ямар давуу талтай вэ гэдгийг бас яг үнэ.
одоо жишээ нь Америкт ч гэдэг юм уу одоо энэ ч миний одоо ингээд сурж байгаа туршлагаас хараад байхад би одоо яг солонгосын компаниуд дээр бол очиж ажиллаж үзээгүй ч гэсэн манай Янсын их сургуулийн хувьд бол харьцангуй одоо солонгостой топ 3 сургууль яа. Тэгээ сэтгэл судлалын салбар нь бол солонгостой бол ерөөдөө номер 1-т явдаг. Тэгээд тэрэн дотроо манай байгууллагын сэтгэл судлал гэдэг байна. Манай багшаас айгүй топ явдаг. Тийм учраас ингээд манай багшийг дагаж бас хүмүүс айгүйх манай лабораторид их орж ирдэг. Тэгээд тэр хүмүүсийн ингээд туршлагаас харж байхад одоо компаниудын захирлууд айгүйх орж ирж байдаг. За тэгээд ялангуяа энэ HR team-ээс маркетингаас хүмүүс айгүйх орж ирдэг. Тэгээ яаж яах вэ гэхээр HR хүмүүс бол ерөөсөө ингээд тийм дээшлүүлэх асан түвшний сургалтуудаа буюу одоо докторийн зэргийн боловсролыг илүү их нэг аюу psychologist буюу байгууллагын сэтгэл судлалын мэрэгчлэр мэрэгших сонирхол их өндөр болсон байна л да. Ганцхан нөгөө нэг энэ хард талыг энэ хүмүүсийг одоо ингээд зохион байгуулах, удирдах, энэ hiring тэг selection хийх мэгтэн дээр одоо юу дутаад байгаа байхгүй юу? Илүү нөгөө нэг soft skill-үүд нь хүнийг таних талынх нь тэр зан үйлийг мэдэх талынх нь тэр нөгөө нэг хандлагыг таних мэдэх тэр сэтгэл хөдлөлийг мэдэх ч гэдэг юм. Энэ асуудлуудыг илүү мэдэх гэж залуучууд бас айгүйх манай энэ лаб руу орж ирж байгаа. Тэгээд манад орж ирж байгаа хүмүүсийн хувьд хараад байхад ийм байсан биш. Бүр яг сэтгэл судлалыг бакалаврынхантай, магистрынхантай бүр ингээд нэлээд хурдвчилсан шахуу байдлаар 4 жилийн програмдаа багтаах гэж 3 жилдээ багтаах гэж нэлээд шахаж үздэг. Тэгээ тэр орондоо сэтгэл судлалыг бүр ABC-гээс нь сурч эхэлж байгаа хүмүүс ихэд маш амжилттай сайн сурч мэдээд өөрсдийнх нь хувь нэ суурь нь бол байгаа шүү дээ, тийм. Үндсэн мэрэгжлийн суурь байгаа. Хоёрдугаар нь бол хүмүүстэй ажиллаж байсан суурь нь байгаа. Тийм учраас хичээлүүдийг бол catch up хийх энэ төр тал дээр бол айгүй мундаг хурдан байдаг л да. Ийм хүмүүс бол одоо жишээ нь айгүй энэ салбар руу бол орж ирж байна. Тэрнээс ш одоо яг байгууллага дээр илүү байгууллага дээр одоо яг энэ байгууллагын сэтгэл судлаач юм аа гэд ингэж авж байгаа мест бол яг тухайсан газруудад л ихээсээ болохоос ш одоо яг байгууллагын сэтгэл судлаач гэсэн тийм оронтой бол би харахаа сонсоогүй. Гэхдээ байгууллагын сэтгэл судлаач байх тусмаа одоо энэ чинь солонгосын одоо компаниудад бол ерөөсөө л энэ бол баталгаа гэсэн үг болчиход байгаа. Тэгээд одоо HR-аар ажиллах гэсэн чинь ерөөдөө яг энэ төлөвийн сэтгэл судлалын мэдлэгийг ингээд шаардаад байна, асуугаад байна. Би өөрөө энэ төлөвийг бас амар ингээд дутмагшилтай байгаагаа мэдгүй байгаагаа мэдээд ингэж сурах гэж орж ирлээ гэсэн залуучууд их байдаг шүү. Тий. Тэгэхээр магадгүй залууч HR одоо мэрэгчлэр сурж байгаа оюутнууд наа ч гэсэн энийг хэрэг сонсож байгаа юм бол байгууллагын сэтгэл судлалын тийм ээ ойлголтуудыг мэдэж авах юм бол чи бол одоо нэг дугуйтай байсан бол хоёр дугуйтай болж байна л гэсэн үгтэй илүү хурдан явах боломж бүрдэн гэсэн үг тий. За тэгэхээр манай сонсогчдод бас илүү дөхөн болгож өгөх үднээс одоо яг танах бол байгууллагуудтай нэлээд олон ажилласан байгаа шүү дээ. Тэгэхээр яг байгууллага яг ямар асуудлууд дээр одоо илүү одоо яг Монголын нөхцөлд гэхэд одоо таны ажилласан байгууллагуудын төвөр дээр ямар асуудлууд хамгийн нийтлэг байдیں۔ Ямар асуудлууд хамгийн одоо шийдчихэр одоо илүү тэр асуудлыг шийдсэнс болж одоо илүү сайн үр дүн гардаг асуудал нь гэх юм уу? Юу байдаг вэ? Одоо ингээд үр дүн талаас нь хөөж ярих олж штэ хэдүүлээ те ямар асуудлууд гардгийг юугаа одоо сайжруулах гэдгийг одоо хүний хүчийг ээлтэй те хүний хүчийг ерөөсөө яаж тултал нь ашиглах уу гэдэг юм дээр л ерөөсөө энэ хүний нөөцийн мэрэгжилтэнгүүд байгуулгын сэтгэл судлаач гэдэг энэ хүмүүс чинь ажиллаад байгаа штэ. Хүнээс яаж энэ ерөөсөө байж болох нөөцийг шавхаж гаргаж ирээд байгуулгын ашгийг нэмэгдүүлэх гэдэг юм байгаад байгаа байхгүй те. Тэр нэг байгуулгын ашгийг чинь нэмэгдүүлэхэд чи одоо маш олон хүчин зүйл нөлөөлнө штэ. Тэрэн дотроо хүний хүчин зүйлийн талаар одоо ингээд судалж байгаа салбар судлагдах нь бол салбар шинжлэх ухааны бол сэтгэл судлал тэр дотроо байгуулгын сэтгэл судлал юм байна гэд ажлын байран дээр бол тэгж ойлгож болохоор тайлбарлаж хийж болохоор байна. Тэгээд би яг энэ тал дээр сая бүр ингээд татансан газар байж байгаа юм шиг гоё асуулт байна. Би чинь одоо тэгээд 2010 оноос хойш ингээд байгууллагуудаар аягүй ингээд явж сургалт хийж явах явцад хүмүүсийн захиалга юу гэдгээс юм гэхээр манай хамт олонны хэлийг амар гоё олгоод өгөөч. Манай хамт олонд ажилт нь амар дуртай олгоод өгөөч. Ерөөсөө өглөө орж ирээд би бинийгаа ингээл тэрдэг олгоод өгөөч те. Даргаа хараад ерөөсөө имээдэг олгоод өгөөч гээл те.
тэгэл яг хүүхд нэг талаас хүүхчиг юм шиг тэ үгэнд ордог болгоод өгөөж ажил дээрээ одоо ингээ үр бүтээмжтэй байхад нь анхааруулаад элдв одоо өөр төрлийн юм хийхгүйгээр яаж н ганцхан ажлыг нийлэгдэг болох уу гээл тэ. За тэгээ нэг хүмүүс амар ажилласаа ингээ сэтгэл ханамж ахаа болчлаа. Яаж эдгээр ингээд ажил дээр сэтгэл ханамжтай, аз жаргалтай, баяр хөөртэй ажлыг хийлэгдэг болох уу? За манай хүмүүс айгүй их нэг tenor буюу нэг юугаас гараад тий ажлаас ингээд амар их гарч яана. Энэ одоо ажлаас гарна гэдэг чинь бол амар хүртэг байхгүй тий. Нэг хүн бэлдэж аваад сар олоогүй, жил олоогүй ингээд тухайн ажлын байрыг орхиод ирнэ гэдэг бол компанид бол маш их хэмжээний зардал учруулдаг. Тэгэхээр энэ хүмүүсийг яаж ингээд тогтоож барих вэ ч гэдэг юм уу. Ингээд маш их олон асуултууд байдаг байсан. Тэгээ энэ дээр нь бид нар болоод хөвчлэн одоо юу гэдгийг нэг гал унтраасан маягтай нэг бага хэмжээний судал. Манайхан ч ер нь хүндээ мөнгө зориулах, зарцуулахтай их дуртай биш шүү дээ. Нэг бага зэргийн одоо юу гэдгийг нөгөө нэг бодиттой юм нэг материаллык зүйлээр одоо тухайн ажилтныг одоо нэг утас авч өгөө шагны утас юм чи энийг бол сая төгрөгөөр үнэлж болно. Сэтгэл зүйн сургалт юм чи энийг бол сая бол арай л бүр too much гингүүтэй 100 мянга бүр 10 руу оруулж ирдэг байхгүй юу. Тий. Тэнгүүд чи нөгөө нэг үнгүй юм чи үнгүй гэдэг шиг бид нар амар хичээсэн ч гэсэн нөгөө 10 мянган юм чи авсан үжинсээ яг 10 мянган авч байгаа юм шиг л ханддаг. Тэгээд өөрөө эргээд нөгөө нэг байгууллагын соёлд нь бас юу гэдгийг нөгөө нэг хүн хөгжүүлэх тийм соёл байхгүй газар энэ төр бол бас хэцүү байдаг жишээтэй. Иймэрхүү юмнууд байдаг байсан. Тэгээд би өнөөдөр яг энэ асуудлуудыг ингэж хараад би өөрөөсөө энийг илүү мэрэгжлийн түвшиндээ ер нь судалж гаргаж ирээ. Нэр яахаар Монгол хүн ажлаа ингээд амар тийм гонигтай гэдэг. Яагаад ажлаа амар баяр хөөргөө хийгээд байдаг. Яагаад хийсэн ажлаас ингээд сэтгэл ханамж мэдрэхдэггүй байдаг. Яагаад үрдэнгүй байгаад байдгийг гэдгийг судлаа гэж одоо ерөөдөө энэ одоо мэрэгжил дэвшлэл сургалтандаа бол яваад тэгээд одоо дипломын ажиллаж гэсэн яг энэ тал руу бичиж байгаа. Тэгээд энэ дээр нэг ерөөдөө нэг хоёр хүчин зүйл байгаа. Юу вэ гэсэн чинь Монгол ажилтнуудаас таныг одоо ингээд те ажилдаа сэтгэл ханамжтай ингээд таны бүтээмжийг нэмэгдүүлэхэд ямар хүчин зүйл нөлөөлөх вэ гэдэг ингээд 2 3 ийм асуултууд явуулахгүй нээлттэй асуултууд. Таны ажлыг одоо юу утга учиртай болгодог вэ гэдэг. Тэгсэн чинь Монголд ингээд тэр 3 асуулт ирээс яг гурлаа баг их ойролцоо ингээд баг ялгаагүй ийм хариултууд ирсэн нь юу байсан бэ гэхээр дандаа тийм гадны хүчин зүйлийг ингээд нэрсэн байсан л та. За манайх ерөөсөө ширээ сандлаа сольчвол манай байгууллага одоо ерөөсөө амар зундаа халаа өвөлдөө хүйтэй тий. За тогтчлт амар муу. За манай дарга гэж авахгүй байхгүй муухай ааштай хүн байдаг. Харилцаад амар хүндрэлтэй хүн байдаг. Ерөөсөө хүн ойлгодгүй, хүний зовлоо ойлгодгүй, ажиллаар шахаад байдаг хүн байдаг. Гээл тий харилцааны амар асуудалтай хүн байдаг. Тэгэл манай хамт олон гээл тий. Тэгэл манай ажил хит их ажиллаар ингээд дарамтлалтаач гэдэг юм уу. Ийм юмнуудыг ингээд хилээд байсан чинь нэрэл би ч эдгээр ингэж хэлж байгаа юм чи ингээ байгууллагуудад очихоор юм байдаг. Ном захиалдагч иймэрхүү юм гараад идэх юм чи ингээ бодоод эндээ итгээд би чи энийг нэлээд сайн судлаад үзсэн чинь сүүлд нь юу байсан бэ гэхлээр ажилд ганцхан одоо юу гэдгийг миний судалсан судалгаанд бол ганцхан гаднах хүчин зүйлээс гадна дотоод хүчин зүйл гэдэг юм чи айгүй чухал нөлөөтэй байдаг юм байна штэ гэдэг имийг гаргаж ирээд одоо ингээ явж байгаа байхгүй. Тэгэхээр гадаад хүчин зүйл гэдэг гадна саяны манай хүмүүс хэлээд байгаа зүйлсийг оруулаад нэрлэлчихэж байгаа байхгүй юу. За тэгэл одоо юу гэдгийг те тэр даргын харилцаа хандлага байна. Дарга тухайн ажилтнаа зааж сургаж байна уу? Одоо сүүлийн үе үг хэллэгээр бол коуч хийж гэнэ үү, ментор хийж гэнэ үү гээл те. За ингэж хийж гэнэ үү, хамт олонныхын дэмжлэг суппорт нь хэр байгаа, нөгөө нэг байгууллагын уур амьсгал нь хэр байгаа ч гэдэг юм. Ийм хүчин зүйлүүд нь хэр байгаа. Тийм. За гэдгийг судлаа. За тэгээд яасан бэ гэсэн чинь онлайн материалууд судлаа явуулсан чинь гадны хүчин зүйлээс илүүтэйгээр хүмүүсийн нөгөө нэг дотоодоос гарч ирж байгаа хүч тий тэр юм чи ерөөсө хүнийг одоо ингээ аз жаргалтай ажил дээр утга учиртай тэр бүтээмжийг чи нэмэгдүүлэхэд айгүй хамгийн одоо юу гэдэг өндөр нөлөө үзүүлдэг юм а гэдэг өмнөх судалгаанууд батлсан байгаа байхгүй. Тэгээд тэрэнд нь юу байсан гэсэн чинь нөгөө нэг бидний одоо мэддэг тий өөртөө итгэх итгэл би хүний онцлог тий за тэгэл би энийг чадна гэсэн одоо энэ self efficacy буюу одоо сэтгэл судлалын салбар маш олон жил судлагдаж байгаа бүр ингээд судалгааны одоо юу нэг судлагдахгүй байж байгаа жишээ нэ тий. Энэ юмнуудаа ерөөсөн хүмүүс мартцсан байгаа байхгүй. Надад юу байгаа вэ гэдгийг хүмүүс мартцсан. Тэгэхээр нэрэ Монгол хүн чинь өөртөө итгэх итгэлээ мартаад өөрөөсөө ингэж олборлолт тэгээд өөрийнхөө ингээд баяжуулаад өөрийнхөө нөгөө нэг мөн чанарыг өөрийнхөө хүчийг
өөрийнхөө чухлыг ерөөсөө мартцсан юм байна шүү дээ. Энийг ерөөсөө ингэж таниулж өгөх хэрэгтэй юм байна гэдгийг одоо энэ судалгааныхаа ажиллаар мэдээж өмнөх судалгаанууд олцсон ч гэсэн би Монгол хүний одоо simple дээр гаргаж ирснээр ингээд амар гой сонирхолтой ингээд судалгааныхаа ажлыг хараад бариад энийг сууж энэ да. Тий. Тэгээд бас нэг зүйл айгүй сонирхолтой санагдсан. Та одоо нөгөө дадлага байгууллага дээр хийж гинөө. Тэгээд яг таны анзаарснаар одоо яг Солонгосын байгууллагын соёлыг Монголынхаас яг юугаараа ялгаатай байна? Бас л гоё асуулт тийм тий. Би Солонгосын яг байгууллага дээр бол одоо би ч нэг судлаач болно гэдээ ирсэн хөө. Академик төгсөнд яг одоо юу гэдгийг яг энэ сэтгэл судлалын салбарыг одоо илүү яг энэ байгууллагын сэтгэл судлал тэр нь дотроо одоо энэ Монгол ажилтны одоо work engagement, энэ burnout, энэ performance гэдэг юмыг ерөөсөө гүнзгийрэл судлаа. Энд ерөөсөө энэ перформансыг нэмэгдүүлэхэд ямар гол хүчин зүйлүүд нөлөөлдөг. Энийг ер нь ямар зүйлтэй яаж одоо ингэж холиод миксийг хийчих юм бол юу гарч ирдгийг гэдэг имийг ингэж сурж мэдэх гээд ирсэн нэг ийм академик төвчний хүн байгаа. Тэгээд мэдээж Монгол дээр нэг юу практик дадлага хийдэг штэ. Тэр шиг тийм дадлага бол яг тийм бол явдгүй. Миний мэрэгжил гэсэн яг тэмлүү чиглэсэн биш. Илүү counseling гэдэг юм уу, coaching ангиуд гэдэг юм. Тэд нар бол яг тэр төлөвийн практикуудыг бол хийгээд явдаг. За тэгээ найз нөхдөд ингээ ажиллаж байгаа хүмүүсийг ороход бол тогтолцоо бол ер нь бол яг ижлэх. Манайхан бол одоо манай сүүлийн хүний нөөцийнхэн ч байна уу, манай захирлууд бол компани дээрээ бүр амар одоо юу гэдгийг ялгаатай хоцрогдоод байгаа юм бол ерөөсөө миний хувьд бол харж байгаагаар бол байхгүй. Манай найз нарын одоо дотор нь ороод солонгос хүмүүстэй ажиллаад явж байгаа их сургуульд нь ч тэр, хувийн хөвшилтөнд ч тэр, төрдөнд ч тэр. Ер нь бол нэг учиргүй одоо энэ тал нь амар буруутай байна гэхээр алдаатай байна, хоцрогдсон байна гэхээр юм бол байхгүй. Зүгээр нэг л зүйл байгаа нь юу гэхээр хүн бол хийсэн ажлаа зүгээр тултал нь хийдэг. Энэ бол ажил гэж хийдэг. Тэр одоо юу гэдэг ялангуяа emotional work-ууд дээ шүү дээ. Тэр сэтгэл хөдлөл шаарддаг үйлчилгээний ажилтнууд гэдэг юм. Тэр хүмүүс хизээж ажиллаа одоо юу гэдэг хувь хүнийхээ асуудалтай нэг тийм холихгүй байгаа юм шиг тийм одоо дүр зургийг болоод би энэ тэнд үйлчилгээний байгууллагуудаар явахдаа тэр орж ирээд хүмүүс гаргаж байгаа авируудын өөдөөс яаж төвчээртэй бүр тий 20 минутын тус 30 минутын тус яг тэр анхныхаа нөгөө нэг тий монотон тэгэж юм хадгалж явж байгаа энэ төр нь бол үнэхээр мэрэгжлийн боловсон хүчний гарах тийм хэмжээний чадваруудтай байдгийн байна да гэж бас хардээ. Тэгэд мэрэгжлийн ажлыг мэрэгжлийн үнээр хийлэгдэг. Тэр бол үнэхээр гайхамшигтай. Хизээч одоо юу гэдгийг шүдний одоо гажиг заслын эмчийн ажлыг согог заслын эмчээр бол орлуулж хийнэ гэж бол байхгүй. Амар ойролцоо Монгол хүндэд амар би зориуд энэ ойролцоо юуг сонгож хэлж байгаа байхгүй. Одоо юу гэдэг сэтгэл судлаачийн ажлыг нийгмийн ажилтнаа гэдэг байгаа байхгүй өнөөдөр Монголд. Тэгэхээр хизээч нийгмийн ажилтнаа сэтгэл судлаачийн ажил руу бол оролцсон гэж бол байхгүй. Тэгээд даашаа бүр би ингээд манай нэгдээ сургууль дээр ажиллаж байсан сэтгэл судлаач найзууд маань ирээд бид нар яриа сууж байгаа. Манай Монголд одоо ингээд сургуулийн сэтгэл судлаач гэдэг юм оронтой байдгаа ингээд ажилладаг гэсэн чинь та нар ч солонгосыг бүр төрүүлсэн юм байна шүү дээ. Ямар мундаг ингээд тэгж байгаа байхгүй. Тийм хэмжээний бас манай юу гэдэг өсрэлттэй бас бодлого эрхцэн хувьд гэсэн дэмжлэг авч ажиллаж байгаа юмуд байна. За тэгээд танай хичээлүүд өөр нь англи хэл дээр ордог юм шиг байна тий. Тий, англи хэл дээр явна. Тэгээд бас солонгос хэл дээр ерөөдөө юу презентацийн энтрод бол бүгд солонгос хэл дээр бол явагдана. Тэгээд тухайн хүн өөрийнхөө илүү одоо юу гэдгийг ойр амархан байгаа хэлээр бол ярьдаг. Тэгээд зүгээр сонирхолтой байж магадгүй ганцхан одоо юу гэдгийг манай мэрэгжлийн улсууд биш өөр бусад салбарын улсууд сонсож байгаа юм бол одоо нэг G generation гэдэг юм өөр одоо нэг Korean American залуучууд бас байгаа штэ тий. Тэгээд тэр залуучууд Америкт төрж өссөн одоо бүр ингээ унган англи хэлтэй хүүхдүүд байдаг. Тэгээд солонгосоо ингээ мэддгүү. Тэр хүүхдүүд ингээд бас ирж одоо бид нартай бас ингээд graduate school-д ингээ хамт сураад тэр хүүхдүүдээс энэ солонгос хэлээ сайжруулна магадгүй өөртөө ихтэйхнэр англи хэл дээр ч юм уу ихтгэл энэ төр тавьдаг хүүхдүүд байдаг. Тэгэхээр манай бас Монголын оюутнууд ч гэсэн магадгүй одоо удахгүй те дараагийн үеуд маань Америкаас, Европоос Монголд бас манай сэтгэл судлалын салбар яаж хөгжиж байгаа би эндээ сурах юм байна. Монголоо гэсэн сэтгэлтэй зүрхтэй залуучууд их байгаа шүү дээ те. Бид нар маань ирээд бас бид нар туршлах интерес солилцоод бас хамт суралцах байх. Цаг ойрхон байгаа хаа. Би бүр тийм өрөөдөл бийж байдаг шүү дээ. Энд чинь залуучын нараа.
Тэгээд бас нэг юм асуумаар одоо ингээд би ингээд 100 муу одоо ингээд айгу ингээд олон газараар ингээд цагийн ажил ингээд хийжсэн аахгүй юу. Тэгэхээр яг ингээд хамт олонний асуудлаас илүү надад яг тэр нэг даргын одоо яг өгдөг тэр дарамт гэх юм уу яг тийм одоо шахалт гэх юм уу тэр айгу надад айгу хэцүү ингээд санагдчихсан аахгүй юу. Тэгээ ингээд тухайн үед ингээд дарагтайгаа асуудалтай болоод ирэхээрээ одоо юу гэдэг ажилласаа ингээд гарахаас өөр ингээд одоо аргагүй тэр арга замыг бөөрэ ингээд сонгож байгаа аахгүй юу. Тэгээд тэгээд хэрвээ ингээд дарагтайгаа одоо ямар нэгэн байдлаар ингээд асуудалтай байгаа тохиолдолд ажилласаа гарахгүйгээр яаж тэрийг ингээд яг шийдвэрлэх ёстой байдгийг энэ дээр яг ажилт нь яг одоо яг өөрийнхөө зүгээс яг одоо юуг мэдэх шаардлагатай байдгийг яг ямар арга хэмжээ авах шаардлагатай байдгийг гэдгийг бас мэдмээр байна. Тэгээ энэ асуултан дээр нэмээд нөгөө сайн нөгөө англи хэлний хөндөд байгаа нь нөгөө айгүйх олон англи нэр томьёод яваад байна л да нөгөө burnout performance гэдэг. Performance-ийг та нар юу гэсэн бэ? Айгүй гоё яг төгсөө гэдэг. Тэг гүйцэтгэл. Тийм тэгээд burnout бас яг энэ дэр бас давхардуулаад оруулчвал зүгээр их те одоо ажлаас халчрах хам шинж гэж орчуулж байгаа те. Тэгэхээр нэмээд хас давхар асууч. Баярлалаа. Янжил хамгийн асуултанд болохоор айгүй бас залуучуудад тулгарж байгаа асуудал нь тэгээд залуучуудад гэх юм байхгүй ер нь бол нэг хөдөлмөрийн үйл ажиллагаа эрхэлж байгаа хүн болгон тохиолдож байгаа асуудал л да. Тэгээ хүн чинь одоо ингээд коронавиг үед ингээд нэг зүйл амар мэдрэгдэж байгаа шүү дээ. Тэр бол хүн болоод ерөөсөө сэтгцийн хувьд эрүүл хүн гэдэг бол ажил хөдөлмөртэй үнийг хэлээд байгаа байхгүй юу тий. Тийм байгааз одоо улсын хувьд одоо юу гэдгийг сэтгцийн эрүүл мэнд гэж байдаг бол тэр нь одоо экспорт ч гэдэг юм уу тий. Энэ юмнуудыг одоо энэ нэг үйлдвэрлэгч оронд ирээд яг ойлгож эхэлж байна л да. Тэгэхээр нөгөө нэг хүн чинь одоо нөгөө сэтгцийн хувьд эрүүл байхын тулд хүн чинь гэхдээ өдөржингөө одоо нөгөө нэг хичээл ном хийх хөдөлмөр эрхлэхгүй байна гэд ямар нэг хөдөлмөрийн үйл ажиллагаа эрхлэхгүй байна гэдэг бол энэ бол амар хэвэн биш байхгүй юу. Тэгээд ингээд юу гэдэг ямар нэг байдлаар сурах ч юм уу тий ажил хөдөлмөр эрхлэх ч юм уу ийм нэг үйл ажиллагаанууд сонгож хийдэг. Тэгсэн чинь яасан гэсэн чинь ингээд хөдөлмөр эрхлэх гэсэн чинь миний одоо нөгөө нэг сэтгэл зүйн сэтгцийн биеийн эрүүл мэндэд манай одоо ажиллаж байгаа орчны бас хоёрдугаар гэх юм бол хүн хоорондын харилцааны асуудлууд ингээд амар сөрөг нөлөө үзүүлээд байна штэ. Тэгэхээр энийг нөгөө нэг одоо манай одоо миний энэ судлагдсан дээр гарч байгаагаар бол ажлын одоо ингээд юу гэж хэлээд байгаа байхгүй ачаалал дарамт гэж бид нар ингээд нэрлээд байна л да. Бид нар ч яг ингээд энэ одоо судлагдсан дээр маань гарч ирж байгаа асуудал байгаа. Тэгэхээр саяны даргын асуудалтай холбоотойгоор бол юу гэдгийг үндсэн ажилтан цагийн ажилтан хоёр болоод нэг талаасаа бас айгүй статусны хувьд бол маш ялгаатай хүмүүс л тий. Тэгээ цагийн ажилтан дээр гарч байгаа асуудлуудыг ч гэсэн айгүй хинчээ бол анхаарч судалтай. Тэгээ тэр хүмүүст бол илүү одоо насан залуу байх тусам юу сурж байгаа гэж одоо солонгос хүний бас нэг сэтгэл зүгээр бол туслаж гарахыг бол айгүйх зөвлөдөг юм байлээ. Манай одоо дээд курсын ч яг өмнөх оны одоо Самбен маань манай хамт сурж исэн ах эгч нар маань яг энийг судалсан байсан. Тэгээд бол дөнгөж одоо юу гэдгийг ажиллаж байгаа ажил хөдөлмөрийн гараанд ингээд нөгөө нэг хөл тавьж байгаа оюутнуудыг бол ерөөсөө юм сурж байгаа хүүхэд шүү. Энийг тусалж дэмжихэд л аягүй сайн анхаараарай гэдэг зөвлөмжүүдийг бол аягүй их өгдөг юм байлээ. Тэгээд юу гэдгийг магадгүй нэг захирлын одоо нэг сөрөг харилцаанаас магадгүй нэг захирлын одоо нэг сэтгэл хөдлөлөө удирдах чадахгүй байгаагаас өөрөө бүр цаашлах юм бол би ийм асуудалтай байна ч гэдгээ мэдхийг хүсэхгүй те мэдсэн сонсхийг хүсэхгүй байгаа ийм хүмүүсийг заавал өөрчлөх гээд ахаас илүүтэйгээр нөгөө түрүү миний хэлсэн дотоод хүчин зүйлээ ашиглах байхгүй юу? Дотоод хүчин зүйлээрээ өөртөө одоо анхааруулах хэрэгтэй. Энэ бол миний одоо юу гэдгийг те насан туршдаа хийх ажил биш ээ. Энэ бол зүгээр л төр зур тохиолдож байгаа. Энэ хоёр талтай вин-вин болох гээд байгаа шүү дээ. Яагаад гэвэл тэр хүн чамайг тулталчаа ажиллуулаад тий яг энэ 2 цагийн чинь ажил, яг энэ бүтэн өдрийн 10 цагийн ажлыг чинь тултал нь хийлгээд тэр өгч байгаа 80,000 төгрөгөндөө таарсан хөдөлмөрийн нөгөө нэг үр шим хүсэж байгаа байхгүй юу? Чи тэрийг өгчих. Чи тэгээ хажуу талдаа өнөөдөр тэр хүн чамд одоо юу гэдгийг амар шигтайгаар муухай хараал хэлээд чамайг биэнд чинь хурж хүчрхийлж те хил амаар доромжилж хүчрхийлээгүүл болвол нь чи тэр чинээс сурах юмаа сураад одоо цалингаа аваад явахыг илүүдэц хэрэгтэй те. Тэгхгүйгээр ингээл энүүнд одоо ингээл сэтгэл санаагаар унаал те бүх газар ийм байдгийм байна.
Оостаа дахиж би ажиллахгүй гэж ээж авдаа очиж уулзаад найзуудтай очиж одоо өстө ажиллах өстө айгүй муухай гадуурч ийм байдгийн байж тэгэхээр илүүтэйгээр чи тэрнээс юуг олж гарсан, юу сурсан, чи тийм газар ажиллахгүй тул чи яах ёстой гэдэг юмыг л би бол шууд одоо ингээд илүү практик гэх юм уу тийм зөвлөмжийг бол өгөхийг бол илүүд үзэж байна. Тийм. Тэгээд энэтэй холбоотойгоор ч гэсэн ерөөдөө яагаад тэгээд байна уу гэхлээр ингээд хүн нэг загнуулна, хоёр загнуулна, сүүлдээ нөгөө хүн чинь загнуулаад ахаар нь хүн энэ мүү загнаад ахаар болдгийг ингээ хүлээн зөвшөөрж гэн, буруугаа ойлгож гэн гэдэг дарга бол ер нь бол хүн чинь одоо жоохон боловсроогүй хүнээ л зам байхгүй да тий юм мэдээгүй сонсоогүй нэг улмал балбаал ингээл дарамтлаад ах шинжтэй болчдаг. Тэнгүүд энийг олон нөгөө нэг хэл амны тэгээд уулаас ачаа ажил нь өөрөө ачаалтай сэтгэл санааны ингээл байнгын дарамтчих хүнийг одоо нөгөө нэг сэтгэл зүйн хувьд үгүй биеийн хувьд амар их ядрааж эхэлнэ. За тэгээд цаашлах юм бол энэ дарамтчин family work буюу одоо ажлаас гэрлүү шилждэг тэр конфликт буюу одоо зөрчлийг үүсгэдэг тий. Би нөгөө нэг энэ их өдөржингөө захиралдаа загнуулсан уураа хүүхдүүдтэй эсвэл би аав ээжтэй эсвэл найз нөхөдтэй эсвэл би зүгээр авчи нийгэмд гаргаад байдаг аахгүй юу. Энэ юмнууд чинь ингэж нээлж явсаар байгаад хүнийг одоо хөдөлмөрлөх дур сонирхлыг бууруулах буюу тэр зүйлээс зүхтах тий тэр зүйлийн талаар сонсхийг бүр мэдхийг ч хүсэхгүй байх тийм хүсэл сонирхлыг унгаадаг тэр хашрах burnout буюу тэр ажлаас хашрах хам шинжийг үүсгэж байгаа байхгүй юу. За сая хальтхан техникийн саадал гараад салсан байгаа. За сая нөгөө залуу хүмүүсийн тухай бас яриад дуусчих шиг байна тий. За тэгэхээр burnout буюу ажлаас хашрах хам шинжийн хувьд бол манай залуучуудын хувьд бол одоо ажлаас гэхээс илүүтэйгээ сурахаас хашрах тийм бас шинж тэмдэг аягүй илэрх гээд байдаг. Сургууль хаягтай. Тий, сургууль хаягтай холбоотой. Тэгэхээр нэг бакалаврыг ингэж ярьдаг шүү дээ. Тий нөгөө бакалаврыг төгсгөөр өстө бүх юмыг ингээд дэлхийн мэдээлэл ингээд тэр чигээр ингээд мэдээл бүх юмыг мэддэг юм шиг болоод өгчтэй гээд. Тэгээд магистр төгсгөөр нөгөө мэдсэн юм шиг мэдээгүй юм шиг болоод тэгээд доктор төгсгөөр бүх юмыг мэдэхгүй төгсдөг. Эдгээр чинь хүн мэдэх тусмаа илүү мэдгүйгээ мэддэг тэр хэмжээгээр илүү хаширдаг. Тэгэхээр манай одоо бакалаврын оюутнуудын хувьд бол юу гэдгийг чиний амьдралын хамгийн дурсамжтай хамгийн чухал цаг үе явж байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Микрофон нагдсан. Sorry энэ ч бас хүүхдүүд маань жоохон чимээ шугар гаргаад. Тийм. Тэгэхээр оюутнуудын хувьд бол сурахтай холбоотой хашрах шинж одоо өвчин тий энэ синдром суух хэвээр ерөөсөө огт болоогүй байгаа шүү. Дүнгэж гараагаа эхэлж байгаа шүү. Тэгээд цаашлах юм бол олон одоо юу гэдгийг мэрэгжлийн зэрэг дээшлүүлэх боломжууд бол байгаа. Тэгээд энэ судалгааны ажил чинь нэг талаасаа амар залхмаар юм шиг, ядаргаатай юм шиг, шал утга учиргүй юм шиг хэрнгээ мэддэг тусам бүр улам ингэж хүний одоо бүр ингэж мэдхгүйг мэдүүлж тий ингээд улмал одоо ингээд нөгөө нэг хүн тархин дотор одоо нөгөө нэг хавар болоод цэцэг дэлбэлдэг шиг хүн мэддэг тусам ингэж нөгөө нэг улам гой ингэж зэгцэрч гой ингээд тархичин тэр жигээр одоо ингээд хавар болж байгаа юм шиг тийм сэнгэлсэн мэдрэмж аваад мэдлэгтэй байгаа хүн чинь хаа газар очсон ч гэсэн нэг өөртөө ихтгэлтэй хүнийг нэг 50 айжуу сайхан сонсчдаг тухайн хүний ярьсан юмыг илүү одоо гүнзгийрүүл судалж мэдхийг хүсдэг тийм сониуч тий тийм одоо эрэл хайгуулч бас их зантай болдгийм байлээ. Тийм учраас залуучууд минь илүү их бас үүдээ сурч мэдэх тал дээр анхаарад цагийн ажлыг жоохон багахан хийгээд одоо Монголдо болоод үүдээ гадаад сурж байгаа оюутнуудыг бодох юм бол дулаан гэртэй хоол унттай хаач ятсан үгүй ядаж нэг пэршгийн хуушур хуваагаад идчих найз бол хизээд олддог. Тийм учраас сурахт бас цагаа сайн гаргаарай. Цагийн ажил хийж битээ өөрөө өөрсдөө бас ядраагаарай. Үнэхээр боломжтой гарч байгаа бол мэдээж хөдөлмөрлөхийг бол дэмжиж гэн мундаг байна тий. Тэгээд одоо харин өнөөдрийн яг энэ цаг үеийн асуудал болох одоо юу гэдгийг энэ дэлхийн дахины нүүрлээд байгаа энэ корона тий COVID-19 өвтний үед бол баста үнэхээр өдөр шөнөгүй 7-24 бүр цаашлах юм бол 365 тий 72 ажиллаж байгаа тий ингэж ажиллаж хөдөлмөрлж байгаа юмч одоо энэ ялангуяа яаралтай ингээд тусламжийн багийнханд ажиллаж байгаа энэ хүмүүсийн сэтгцийн эрүүл мэндийг бодох юм бол одоо тэр хүмүүсийнхтэй харьцуулах юм бол бидний асуудал үнэндээ асуудал биш гэдгийг бас хэлмээрээ.
Тийм. Тэр хүмүүст бол үнэхээр одоо дэлхийд одоо эмнэлгийн мэрэгчлэнүүдийн одоо ингээд бүр хомсдол үүсч эхэлж байгаа байхгүй юу? Тийм. Ямар амар эрэлттэй хэрэгцээтэй байсгийг манай Монголд ч гэсэн одоо ингээд ковид гарснаас хойш манай эмнэлгийн мэрэгчлэнүүдийн үнцийн тэдний хэмжээгээр нөгөө хүн чинь байгаа юмныхаа үнцнийг мэддэггүй шиг одоо ямар чухал мэрэгчлэлтэй хүмүүс болохыг мэдж जैन, ямар их тутмагшил эмч мэрэгчлэнүүдэд тутмагшилд бас орж जैन тий. Тэгэхээр бас энэ хүмүүсийг бас дэмжиж мэрэгжлийн ажлуудаа сайн хийж манай оюутнууд одоо юу гэдгийг тэр хүмүүст зориулсан тусламж дэмжлэгийг бас өгөх зөвлөмжүүдийг бичиж хүргэжээвэл их сайн штэ тий. Тэдний хүүхдүүдтэй ч гэсэн чиглэсэн нөгөө гэр бүлүүдэд үзүүлэх нийгэм сэтгэл зүйн дэмжлэгийг ч гэсэн үзүүлэхэд анхаарал ингээд нөгөө сэтгэл судлаач нарын хувьд бас юу гэдгийг нийгэмд үйлчлдэг мэрэгжил гэдэг утгаараа бас чадах хэмжээгээрээ одоо ингээд нийгэмд бас эрүүл хэм маяг тогтоох уур амьсгалыг бүрдүүлэхэд бас анхаарч ажиллавал их сонирхолтой санагдчихээн тийм. Серверээр хэдүүлээ тийм гэж болох юм ба шүү дээ. За түрүүний нөгөө нэг одоо Янчкагийн асуусан асуулт байна шүү дээ. За одоо цагийн ажлын одоо ингээд юм байла. За тэгвэл ингээд тухайн үед одоо өөрөө суралцаад цалингаа аваад тэгээд ингээд дотоод хүчин зүйлүүд дээр анхаарал өнгөрөх нь шүү дээ. Тэгвэл ер нь яг анзаарэгдэж байгаагаар ингээд айгүй боловсон байгууллагууд ингээд лаг соёл нь одоо тий удирдгчдийнх нь ингээд соёл нь тогтцсон тий. Тэгээ удирдгчд нь өөрсдөө бас яг бие авч явж байгаа тэр хүмүүстэй харилцааны чадвар сайтай болоод ирэх тусмаа л ажилчдынхаа сэтгэл зүг анхаарал байгаа байхгүй. Яг үнэ. Тэгэхээр одоо яг зарим байгууллагууд бол огт тийм авч хэлцэхгүй шүү дээ. За тэгэнгүүт тэр байгууллагатай байнга ажиллаж байгаа хүн. За тэр ажилчин өөрөө тэр ажилтан өөрөө тэр зөвхөн магадгүй тэр байгууллагад ажиллаж иж өөрийнх нь карьер цаашаа хөгжих гээд байгаа ч юм уу. За үнэхээр тэр ажлаас гарчих болохгүй байгаа. Одоо юм аваад явчих гэсэн гэхэргүй зөөр аюу маш олон жилээр ажиллах гээд байгаа ч юм уу. Тийм хүмүүс байвал одоо тэр нөгөө халшрах хам шинжтэй хэрхэн копинг одоо тэр хэрхэн тулгарх хэвээр хэрхэн шийдвэрлэх хэвээр бол. Тэрэн дээр нь ажилчид анхаарах хэвээр юм уу? Одоо удирдлага нь анхаарах хэвээр юм те. Гэхдээ яг удирдлага нь анхаарахгүй байгаа яах хэвээр. Яг үнэ. Тэгэхээр эний чинь нөгөө төвшөндөө л анхаарах хэрэгтэй л дээ. Тэ? Аливаа зүйл чинь нөгөө нэгэн талаасаа болоод ирэхэр чинь л нөгөө тэгэл тэрчээ чинь гомдол ингээл итгэл алдрах ингээл нөгөө одоо том байгууллагын асуудлууд үүсч эхлэх байгаа байхгүй юу? Тэгэхээр байгууллагын төвшөнд энийг одоо яг энэ хүмүүсийн одоо юу гэдгийг ажлаа тууштай тий доктортай за ихтгэл үнэмшилтэй хийхэд юуг анхаарах ёстой бүтээмжтэй сэтгэл ханамжтай ажиллахад юуг анхаарах ёстой гэдэг байгууллагын төвшөнд анхаарах хэрэгтэй. За тэгээд тэрний доотлох дунд төвшөндөө тий анхаарах хэрэгтэй. Тэр нь өөрөө илүү нөгөө гүйцэтгэлийн төвшин буюу одоо нөгөө менежментийн төвшин энийг нөгөө нэг бодлогыг тэрчээ чи нөгөө нэг байгууллага дээр одоо нөгөө нэг авчиж юу болгож өгнө шүү дээ. Одоо нөгөө даалгавар болгож, таск болгож өгнө те. Тэгэхдээ яаж анхаарч энэ хүмүүсийг дөхин, яаж энийг удирдахын, яаж менеж хийх гэдэг нь их чухал. За тэрийг нь одоо тэр үүрэг даалгаврыг ажилтны төвшөнд мөн үү? Доод төвшөндөө яаж энийг одоо бас зөв хүлээж аваад өөрийгөө бас болон хамт олныгоо ажлаа алдагдуулахгүйгээр өрөхгүйгээр тэ ажлын үр дүнг сарниулахгүйгээр гээд ашиг тусаа хамтарч гаргаад хамтарч ашиг тушаа хүртэх вэ гэдэг дээр бас анхаармаар байгаа байхгүй. Тэгэхээр байгууллагууд мэдээж ерөөс альва байгууллага бол мэдээж бодлогоос захирал гэдэг бол одоо юу гэдгийг бодлого юм да тий захирал гэдэг бол тэр байгууллагын бодлогыг тодорхойлж мэдээж стратеги тэгээ нэгэн хүнээр бол тодорхойлж болмооргүй юм шиг байна. Тэгэхээр нөгөө айл төвшний байгууллага вэ гэдэг чинь хүртэл өөрөө ингээд нөгөө нэг одоо юу гэдэг энэ асуудлыг ярихад хүртэл ялгаатай л байна л да. Гэхдээ энэ дээр нэгэн зүйлийг би илүү онцолж хэлмээр санагдж байгаа зүйл юу гэхээр хүн альва байгууллага тий удирдлагууд хүнийг ажилуулахдаа нэг л юмыг анхаараасаа гэж боддог. Энэ ажилтан энэ одоо хүнд ч байна уу тий одоо blue workers буюу тэр биеийн хүчний хөдөлмөр байна уу, оюуны хөдөлмөр байна уу, тэрнээс үл хамааран оюу гэдгийг ширээний ард суугаад офисын ажил хийж яах гэдгээс үл хамааран тэр хүмүүсийг зөвхөн биеийг ажиллуулж гин гэж бодоод байдаг. Үгүй. Энэ хүмүүсийг чинь ямар ч биеийн хүчний хөдөлмөр хийж байгаас оюун дахин ажиллуулдаг юм аа. Тэ? Оюун дахин ажиллуулнаа. За энэ хүн чинь бас яаж яах вэ гэхээр өөрийнхөө сэтгэл санаа, сэтгэл зүг бас энэнд чинь бэлтнэ. Мөн биз? Сэтгэл зүгөө бас зориулах үгүй нөө сэтгэлтэй ажилтан гэдэг одоо нэрлэдэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр энийгээ зориулж ийн үгүй юу гэдэг чинь бас их чухал. За тэгээд цаашлах юм бол дараагийн нэг чухал зүйл бол тухайн хүний биеийн эрүүл мэнд гэдэг
Ийм гурван зүйл бол маш чухал. Тэгэхээр энэ гурван зүйлийг нь сайн удирдах чадах юм бол мэдээж та яах вэ? Байгууллага болон тухайн ажилтан хоёр талдаа хожлыг хүлээж авна. Тэгэхээр энэ гурыг нь тултал нь та одоо юу гэдгийг ашиглаж чадсныхаа хөлсөнд шагналт та тэр цалин мөнгө гэдэг юм өгч байгаа байхгүй юу? Ганцхан биеийг ашиглачаад та цалин өгөөд байна үгүй л одоо энэ одоо биеэрээ ажиллачаад үүнд нь таарсан болоо гэж байгаа биш. Тэрэнд чинь тэр ажлыг чинь хийх гэж тэр ажлыг чинь дуусгах гэж тэр хүн маш их олон зүйлээ олвол магадгүй хүүхэд нь өнөөдөр ханаа төрсөн гэртээ өвтөж яхад нь эмнэлэгч хүргэж чадахгүй энэ ажлыг хийгээд явж гэнэ гэдэг үйл энэ хүний бол цаг зарцуулалт сэтгэл байхгүй тий. Тэр ийм олон хүчин зүйлийг хавсарч бас та явуулж байгаа шүү гэдгийг ийм хүн цэнээр бүтэж байгаа ийм ажлын үр дүн шүү гэдгийг бас дарга нар дандаа эргэж бас санаж ах хэрэгтэй. Тэгээ нэг даргын бас дараагийн дарга дандаа л явж байдаг л да. Тэгэхээр чи эргээд энэ нийгэм гэдэг юм чи ерөөсөө бие биенийхээ энэ харилцан үйлчлэл буюу interaction дээр ерөөсөө тий тогтож идэг юм аа. Өнөөдөр энэ ганцхан одоо үүрцэхийн миний амнаас гарч байгаа үг бол ганцхан бадраас сонсоод ламаа сонсоод өнгөрж гэн гээд ингээд хариуцлага хүлээх хүн өнгөрдөг биш. Миний ярьж байгаа зүйлс болгоно миний ингэж одоо гიშгэж байгаа мөр болгоны цаана өөрөө хариуцлага явж яадаг, үр дүн явж яадаг, үр дагавар явж яадаг гэдгийг сайхан бас бодож явах хэрэгтэй. Тэгээ манай бурхны сэдэнд бол гоё хэлээд өгсөн байгаа те үүлийн үргээд те. Тэр ийм байдгийн шүү гэдгийг чи ойлгож байгаа цагт болоод хүн болоод одоо бусдыг доромжлох, үг хэлээр доромжлох, тийм ээ, сүрдүүлэх, айлгах, биед нь хүрэх гэдэг юм уу, ажилсных нь одоо урамшуулал болох шагнал мөнгөний өгөхгүй байх гэдэг ийм муухай одоо хандлагыг болвол үйлдэлийг болвол гарахгүй байх гэж бодож байна. Хэрэг гаргаж байгаа бол та бол 21-р зуунд бол хамгийн одоо юу гэдгийг муу те хамгийн одоо хамгийн онцгой одоо хаалтан дотор адгийн гэх юм уу те тийм захирлал хүн өдөртж байгаа хүн л байна гэсэн үг тий. Тэгээ мэдээж дунд шатны менежерүүд бол хамгийн чухал байдаг энийг нэг хамгийн гол нэг холбоос хийж яадаг учраас тий. Тэгээ захирлаас гарч байгаа үгийг ажилтан тэр болгон болоо сонсдгоо штэ. Захирлаас гарсан үгийг менежерээр дамжуулж дандаа ажилтанд очиж идэг. Ажилтан менежерээр дамжуулж захиралд очиж идэг тийм штэ тий. Тэгэхээр ингээд бид нар чи өрөөсөө л ингээд нөө ийм circle дотор тий ингээд бие биенээсээ хамаараад ингээд interaction харилцан үйлчлэлд орж байдгийн шүү гэдгээл дандаа ингээд санаж явж явах хэрэгтэй шиг санагдаад байна тий. Яг үнэ одоо ингээд байгууллагын сэтгэл зүйчдийн ажил болохоор нэг тэр хүн тэндээ нэг хитэн хүмүүс хийж байгаа юм шиг. Гэхдээ тэр хүмүүс ч одоо олон ажилтнуудтай ажиллаад сэтгэл зүйн байдлыг дээрдлээ гэж бодоход тэр хүмүүс гэртээ очиод одоо магадгүй 2-3 хүн рүү ч юм уу стресстэх нь багасаад зам дээр стресстэх нь багасаад тэнгууд ингээд яг эргээхийн далавчны нөгөө дэвэлт салхины одоо тэр агарын даралтад нөлөөлдөг гэдэг шиг зүгээр яг үнэ эргээхээ хүчтэй тэнгууд ингээд бүх зүйл холбоотой явж байгаа байхгүй тий. Тэгээ түрүүний тэр бас өөрцөх хичээн дээр би нэг аюу тийм энгийн нэг жишээг минь надад ерөөс аюу сэтгэлд хоногдсон байдаг нэг Фредерик Тейлер гэдэг хүний шинжлэх ухааны зарчмууд гэдэг ном дээр байдаг хаа ингээд юу яадаг аахгүй менежментийн хичээл рүү үзчихсэн ба. Тэгээ нэг юу яадаг ядарлын хууль гэж байт юм байна л да. Тэр нь болохоор ингээд хүний ингээд булчин шүрмэс ажиллаад тэгээ ядрах нөгөө социализмын идэлхээр нөгөө тэр Бернштейн билүү энэ нь судлаад Америкт болохоор тэр нэг Тейлоргоо судалж ирсэн байл л дээ. Тэнгүүдийг тэр хүмүүсийн өнцгөөс болохоор яг ингэж хүмүүсийн хөдөлмөрийг ингэж одоо ажилчнаар ингэж бүрэн дүүрэг юм гаргуулъя гэвэл тэр хүнээ бас байнга бодолцох хэрэгтэй байна гэдгийг олсон байгаа байхгүй. Яг энэ зүгээр хүнлэг байдлын үднээс бол тийм мөн л дээ угаасаа. Гэхдээ яг тэр хүний ололт орол хүнлэгтэй ч бай хүнлэг биштэй ч бай угаасаа л яг тэр хүнээ бодохгүй л та юм гаргуулж авч чадахгүй байна гэдгийг ойлгоцсон байгаа. Одоо булчин шүрмэс гэдэг зүйл ингээд 30 минутаас дээш ажиллах юм бол цуцаж эхэлдэг гэж байгаа байхгүй. Тэгээ нэг цуцах юм бол ерөөсөө орой болох тусмаа л ерөөсөө тэр хүний ажил бүтээх чадамж нь муудна. Одоо зүгээр хурцдаг ажил хийдэг байлаа гэхэд. Тэгвэл яг манай дотор бол зөндөл юм яригдчих юм л да. Одоо яг хамгийн бага хөдөлгөөн хийж одоо энэ би гэдэг чи өөрөө 70 хэдэн килограмм энэ жинг маш багаар хөдөлгөж одоо тэгээ яаж үр дүнтэйгээр хүрцдэггүй ч гэдэг маш энгийн зүйлүүд хийж байгаа. Тэгээ тонгоож одоо тоосоо авч ирснээс доор туслах байл хамаагүй хөдөлмөр хэмнэх гээд энэ гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйлийг хийжсэн ба. Хамгийн гол ололт нь болохоор тэр анхнаасаа цуцаахгүй байх хэрэгтэй гэдэг зүйл юм байгаа байхгүй. Одоо ингээл тэр хүн
30 минут ажиллуулаад тэгээ 30 минутаас өмнө тэр хүнийг амраах хэрэгтэй байдаг жоох 5 минут. Тэгэл булчин гэн амраачдаг. Тэнгүү тэр хүн анханасаа цуцахгүй яваад ах юм бол орой одоо уул нь олон амраад ахаар логикийн хувьд ингээд тэр хүн чи яах гэдэг шүү дээ. Ажил жоохон залгартах гэдэг шүү дээ. Улам шамжраал тамигдтал ч юм уу. Тэнгүүд анханасаа цуцаахгүй байх юм бол тэр хүн оройны 5 цаг болчиход ч гэсэн яг өглөөнийх шиг ирч хүчтэй явж ийн гэж байгаа байхгүй. Хоол мэдээж хоол сайн байх хэрэгтэй, нойр сайн байх хэрэгтэй. Тэгэнгүүт энэ дэсхийн хожиж ийн гэвэл хоёлоо хожиж байгаа байхгүй. Ажилчин хүн ч гэсэн гэрээд ажиллаад хараад гэртээ одоо тий ядарч цэцлэгөө сайхан стрессгүй харж ийн. Ажиллуулж байгаа хүн ч гэсэн бүрэн дүр юмаа хийлгчлээ маргааш нь ажилчин ирнэ гэдэг баталгаатай байж байгаа байхгүй. Тэгэхээр яг хоёр талаа бодолцох нь бол ерөөсөө яг сэтгэл бие махбод сэнэг бол айгүй энгийн бие махбодын жишээ яригдчих байгаа. Тэгэхээр сэтгэл зүйн тал дээр ч гэсэн ерөөсөө яалтч авч үзэх хэрэгтэй зүйл юм байна л дээ. Энэ дээр одоо манай сэтгэл судлаач амар гоё шүү дээ тий. Бүр судлаагүй судлагдахгүй байхгүй салбар байхгүй. За ингээ хилэнгүүд чинь хамгийн дөрөнд одоо бас наа чи ингээ сүүлийн үед нэлээ хүчтэй явж байгаа нэлээ сүүлийн үе гэдэг нь одоо сүүлийн 5-6 жилийн хугацаа тий явж байгаа нэлээ том судалгааны сэдэв багхгүй юу. Амралтын цаг ба бүтээмж. Амралтын цаг ба одоо юу гэдгийг ажлын сэтгэл ханамж, ажлын утга учирч гэдэг юм уу тий. Энд чинь бүр өөрөө манай одоо энэ байгууллагын сэтгэл судлал дотор одоо юу болоод ирсэн нэр судлагдахгүй болоод ороод ирсэн байгаа. Тэгээд сонирхолтой байгааз тий амралтын цаг нь хүний бүтээмжийг юу яаж өсгöd байгаа. 5 минут агаараа яагаад байгаа 10 минут агаараа яагаад байгаа. 5 минутын дотор хүн стретчинг хийгээд бие сайхан ингээд чилээг нь гаргачаар ямар дуу авчираад байгаа, кофе уусан хүн ямар үр дүн авчираад байгаа. Тэр 5 минутыг яаж ашиглаж байгаагаас хамааруулаад хүмүүсийн одоо нөгөө нэг ажлын гүйцэтгэл сэтгэл ханамж те тэр нөгөө нэг орой ажилласаа одоо бүр цаашлах юм бол детач буюу те ажилласаа ингээд мартах хэрэгцээ амар хөдөг штэ. Ажилласаа гараа гэртээ харах зам би ажлаа мартах хэрэгтэй штэ. Ихэнх хүмүүс бас ялангуяа оюуны үзмэр гэж хүмүүс мартаж чаддгүй юм байна л та. Тэгэхээр энүүнээс нь хамааруулаад хүртэл яаж детач болж байгааг хүртэл судалж байгаа судалгаанууд байгаа. Тэгэхээр ийм сонирхолтой юмнууд бас байдгийн шүү. Манай сэтгэл судлал. За тэгээд саяны бас Бадрлын яриан дээр гарч ирж байна. Нөгөө хүмүүсийг одоо ингээ хүчийг хуваарлах тэр ядралыг багасгах гэдэг. Эргээл ингээ ядрал багасгах гэдэг шалтгаан чинь тэр хүнийг одоо учиргүй хүн гэдэг утгаар нь хайрлаж байгаа мэдээж хайрлаж байгаа. Бас нөгөө талаас нь яаж яах вэ гэхээр тэр хүнээс нөө тасралтгүй хөдөлмөрлүүлж 3 цаг 5 цагийн туршид хөдөлмөрлүүлж байгаа ажлын бүтээмж голд нь амрааж байгаа ажлын бүтээмжийн хоёроос хооронд чи үр дүн ялгаа байгаа байхгүй. Тэгэхээр байгууллагын захирлууч нь үр дүн гэлөө авах гээд байгаа шүү дээ. Үр шимийг их авах гээд ашиг их хүртэх гээд байгаа улсууд ч яг үгээр голд нь аягуулсан амрааж их юм бол ашиг чинь нэмэгдэнэ гэдгийг саяны бас Тейлер гэдэг энэ эрдэмтэд бас судалж гаргаж ирсэн байна. Тэгэхээр энийг хийж өгдөг вэ гэхлээр хүний нөөц илүү хийж өгдөг. Тэгээд бас манай одоо байгууллагын сэтгэл судлаач нар чи хүний нөөцийн салбар руу их орж бас нэлээд хүч орж нөгөө нэг ажиллаад байгаагийнхаа хувьд хүмүүсийг нөгөө нэг зөв ажлын байран дээр нь хуваарлах гэдэг юм маш чухал. Тэрийг хэн мэдээж хийх үү гэхээр нөгөө хүнийг нөгөө нэг мэдсэн сэтгэл судлалын салбарыг судалсан хүн чинь бол яг уу гэхлээр сэтгэл судлалынх нь хувьд те бие хүнийх нь онцлогынх нь хувьд ачаалал даах чадварынх нь хувьд гэдэг юм уу багаар хамтарч ажиллах шийдвэр гаргах гэх нэг олон софт скиллүүд дээ шүү дээ те энэ юмнуудыг чинь нөгөө нэг үнэлж байгаад яаж ийнү гэхлээр тухайн газар нь авчиж зөв байршуулдаг зөв тимийг бүрдүүлж чаддаг. Тэгэж чадах юм бол нөгөө нэг дахиад төрөний яриадээс нэг ашиг гэдэг юм чинь бас их өндөр гарч ирдэг. Тэгэхээр ийм одоо үе үдгээ үүрэг тэгээр байгуулгын сэтгэл судлаач нар хүний нөөцийн ажилтай хамтарч эсвэл дангаараа ингэж энэ ажил үргийг бол хийж гүйцэтгэж явж байгаа жишээнүүд бол байна. Тэгээд бүр цаашлах юм бол одоо яг энэ дээр бол Солонгос бол хамгийн одоо энэ дээр супер байгууллага гэж боддог. Ус соёлтой ус гэж боддог. Ямар ч хүнд ажил хийжсэн, ямар ч одоо офисын ажил хийжсэн бүгд одоо ерөөхдөө нэг цагаас цаг 30 минутын хооронд бол дандаа завсарлага. Хүнд ажил хийжсэн хүмүүс ч биш. Тий. Нэг 10-15 минутын тамхи татхан татдаг, магадгүй кофе уух нь уудаг, зүгээр нэг 10 минут нүдэн анхыг хүчж байгаа хүн бахан бол тухайн үед өөрийнхөө орчныг бүрдүүлээ нүдэн амардаг байх жишээ нэ тий. Тэгээ би саяхан энэ жил SPPS гэдэг манай салбарын бас хурал болдог. Олон улсын хурал болдог. Тэгээд энэ хурал дээр очингоос найзынхаа бас Америкт амьдарч байгаа найзынхаа
санхүүгийн байгууллагын ингээд офисоор зочилж үзлээ л дээ. Ингээд аудитын байгууллага. Тэр орчин бол үнэхээр вау байлаа л да. Тэр одоо ажил хийх гэж байгаа орчин хүмүүс ч сүүлийн үеийн офис ч одоо бүр юу сууж мууч хийхэ болцсон байлээ шүү дээ тий. Зогсож хийдэг. Хамгийн өөрийнхөө нөгөө нэг биенд одоо тав тухтай байдлаараа ингэж ажилдаг. Хүн суугаараа л ерөөдөө бас бүтээмж буурчдаг гэж үздэг байгаа байхгүй юу? Тий. Тэнгуү чи илүү одоо юу гэдгийг нөгөө нэг сууж зогсож ажиллах юм бол богино хугацаанд аяйгүй өндөр бүтээмжтэй ажиллах боломжтой анхаарал маш сайн төвлөрдөгч гэдэг юм уу тий. За тэгээд цаашлах юм бол resting room-нуудыг ингэж хувь хүмүүст аяйгүй сайн бэлдэж өгсөр одоо meeting room-нуудыг бэлдэж өгсөн байх жишээтэй. За тэгээд тэр амралтын хэсгийг одоо юу гэдгийг тий зөвхөн кофе цай гэдгээр хязгаарлахаа байцсан тий илүү их тоглодог. Тэр орчныг бүрдүүлж өгсөн байна тий. Оюуны одоо нөгөө юу гэдгийг шатар даам манайхан чинь ялангуяа шатар даам их тоглодог болсууд шүү дээ тий. Тийм хүмүүс тэр шатар даам тоглох орчныг ч гэдэг юм уу. Тэгэл одоо энэ солонгосын байгууллагуудыг ч гэсэн харж байхад одоо юу гэдгийг гольфыг бол одоо эдний бараг үндэсний спорт бараг шүү дээ тий. Тэгэхээр ийм гольфийн бас одоо юу гэдгийг жижиг цохиуртай ийм орчныг бүрдүүлдэг. Ингээд байгууллагууд чинь хүннээсээ бүтээмжийн тэр ашиг тусыг хүртэхийн тулд амрах тэр боломжийг нь хүртэл бүрдүүлж өгч байгаа. Ийм амжилттай жишээнүүд бол жишээн байгаа. Тийм. Нэгдүгээр дэвшилтэд, хоёрдугаарт хүнлэг зүйл нь шүү дээ. Яг аль нэг нь чухал гэсэн үг шүү дээ. Аль аль нь л явж байна. Мик нь хаагдсан байгаа шүү. Хурцаагч. За. Тэгэд би нэг юм бүр асуумаар санагдаад болтгоо. Ингэжээс ахгүй нэг бид нөгөө нэг хичээл дээр юу ажлын байран дээрх бэлгийн дарамтын тухай ингээд хүүхдүүд нөгөө өөрсдөө нэг тохиолж исэн баг сага юмнуудаа ингээд ярьжсэн ахгүй юу. Тэгээд яг ингээд яриад одоо ингээд дээшээ ингээд дарга марахтаа ингээд мэдгэтгэхээр ингээд тухайн одоо ажиллаж байгаа хүн ингээд өөрөө ингээд ажилласаа гарахаас өөр аргагүй болдог гинэ ингээд дээшээ мэдгэтгэхээр одоо олон жил ингээд ажилласан хүний одоо халахгүй ч юм уу одоо нөгөө эргээд нөгөө хилсэн хүн дээр ингээд юу гэдэг нөгөө өөрийг хариуцлага нь айгүй оногдох гээд байдаг гэд тэгжсэн. Тэгээ хэрвээ ингээд яг тухайн байгууллагатаа одоо сэтгэл зүйч ингээд ажиллаж исэн бол яг энэ тал дээр яг яаж хандах ёстой юм тухайн хүн одоо яг сэтгэл зүйч дээрээ би одоо яг ингэчлээ одоо энэ ажилтнаа одоо ийм асуудалтай байна гэд очиход яг тэр асуудлыг яг яаж шийдэх ёстой юм яг ямар одоо өнцгөөсөх юм уу харах ёстой юм. Тий, эн чи одоо тэгээ бүр цаашлах юм бол хүний эрхийн асуудал амар том асуудлыг бас хөндөж ярих болно тий. Тэгээ ялангуяа хүн өөрөө асуудлыг ингээд дэвшүүлж гаргаж ирээд ярьсан нь баг асуудалд эргэж өөрөө унаад тий өөрийнхөө эрх ашигын төлөө дуурсан нь өнөөдөр чи одоо юу гэдгийг тийм хүнлэг биш нэг талаасаа нийгэм болчиход байна л та. Гэхдээ мэдээж энэ зүйлийн ажир чимээгүй өнгөрч болохгүй. Тэгэхээр энийг бас шийдвэрлэдэг одоо юу гэдгийг газар хүн болвол нь ерөөсөө хүний нөөцийн ажилтнууд гэж хэлж байна. Сэтгэл судлаач гэхээсээ илүү байгууллагууд дээр одоо сэтгэл судлаач нар бол төдийлөн ажиллаад байдгүй шүү дээ. Хүний нөөцийнхэн болоод байгууллага болгонд бол хүний нөөц нь нэг 10-аас дээш 20-аас дээш хүн байгууллагууд бол бүгд хүний нөөц. Тэгэхээр тэр байгууллагын хүний нөөц бол хууль эрх зүйн асуудал дээр хүртэл одоо тусламж дэмжлэг үзүүлэхээс гадна зохих байгууллагуудад нь одоо нөгөө нэг тий хамтарч ажиллах тийм байгууллагын зүгээс дэмжихээс гадна тийм холбож өгөх үүргийг бол гүйцэтгэх тийм үүрэгтэй. Тийм. Тэгэхээр мэдээж тухайн хүн өөрөө ийм асуудалтай байна гэдгийг одоо сэтгэл зүйн хувьд их дарамттай байгаа бол хувь хүнийхээ хувьд сэтгэл зүйчээс очиж тий мэрэгжлийн өмнөөс очиж бол сэтгэл зүйн зөвлөгөө авахыг бол бас мэдээж би та бүхэнд одоо илүүд үзэх хэрэгтэй санал болгомоор байна. За тэгээд сургууль дээр ч гэсэн одоо дунд сургуулиуд дээр ч гэсэн иймэрхүү асуудлууд бас багш нараас ирж байгаа тий. Зөвхөн одоо биеинд хүрсэн бэлгийн дарамт гээс гадна хэл ярианы тий. Хүний нөгөө нэг одоо оюун ухаанлууд дайрсан тэнэг мангар гэж байнга дууддаг. Чадваргүйгээр нь байнга дууддаг. Хүүхдийн тэр өөртөө итгэх итгэл тийм ээ хүн байх. За тэгээд хайрлагдах тий хүлээн зөвшөөрөгдөх нөгөө хүний эрх тал руу хүний хэрэгцээ тал руу ингэж тийм дайрсан үйлдэлүүд их гаргадаг. Тэгэхээр ийм асуудлууд ч гэсэн магадгүй сонсож байгаа эцэгчүүд маань байх юм бол хүүхдүүд чи хэрэг ийм тохиолдож байгаа юм бол тухайн байгууллагын тухайн сургуулийн нийгмийн ажилтан бас энэ ажлыг бол хариуцаж хийх ёстой хүмүүс байж идэг. Тэгэхээр нөгөө байгууллага болгонд асуудал байгаагаа мэдчихэл байгаа болоход маш хурдан шийдэхэд л бид нар одоо анхаарах хэрэгтэй тий. Тэгэхгүй бол одоо 21-р зуунд амьдарж байгаа энэ одоо хүний эрхийг дээдлдэг одоо хүнлэг болж байгаа энэ дэлхийн ертөнцид манай Монголд л ийм асуудал байна гэд бүгд хүлээн зөвшөөрөж чимээгүй байгаад байх юм бол 3-гийн өмнө чимээгүй байгаад байх юм бол
бид нар бол одоо муухайгаар хэлэхэд бол үхэл рүүгээ тий ойрхон байл гэсэн зүгээр л нэг амьд явж байгаа бие махбод сэтгэл зүйн хувьд дандаа нэг тийм дарк болцсон муухай юм боддог хүнтэй уулзсан ч тий дандаа муухай юм сонсноцохоос айдаг хүний мэд мэдгээс айдаг муухай юм асуух юм мөнгө нэхэхгүй мөнгө зээлэхгүй гэдэг юм уу тий бүр нэг юм нэг тийм дарк нийгэм рүү шилжих гээд байгаа байхгүй. Тэгэхээр дор бүр нэг хүн болго энэний эсрэг тэмцэж ярьж бас хувь нэмрээ оруулж бид нар ирлүү одоо хүнлэг сайн сайхан нийгмийн бүтээн байх гэж бол бодож байна. Тэгээ манай энэ солонгосод ч гэсэн одоо яг энэний эсрэг одоо юу гэдэг яг ажлын байрны бэлгийн дарамтын эсрэг одоо ингээд бүр тусгай бүр дугаар ажилдаг. Тий. Одоо тэгээд 108-гийн хүүхдийн дугаар шиг одоо ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой ажлын байранд дэх сүрдүүлэгтэй холбоотой ч гэдэг юм бүр call центрүүд бол ажилтдаг байх жишээтэй тий. Энэ л яалтчгүй бас тулгамдсан сэдв бас яригдлаа л та тий. Одоо ингэдэг байхгүй эрэгтэйчүүд бид нар энэ талаар амар мэдгэдэггүй байдаг байхгүй. Ингээд годомжинд тийм нэг гач донтнууд энэ төр байдгийг ч бид нар мэддэг байхгүй. Тэнгүүд эмэгтэй хүн болгонд заавалч нэг юм хоёр удаа ч юм олон удаа ч юм ингээд нэг юм хүн гинт юм харуулсан ч юм уу тийм юмуд аюух байдаг. Тэгээ байгууллагууд дээр бас тийм бүх юм байдгийг бид нэрээс мэддэг. Тэгээ эмэгтэйчүүд бид нарыг нэг яасан ч гэсэн эрэгтэй хүмүүс ч нэг тийм нэг одоо шал өөр хандж байгаа шүү дээ. Тэнгүүд дарга нарын зүгээс одоо тийм эмэгтэй адилчтай янз бүрийн байдлаар тийм шахалтанд оруулсан тийм юмуд маш их байгаад байгаа юм байл л дээ. Тэгэхээр энэ тал дээр бол одоо бас яг бид нэр дугаа өнгөрөхгүй байх хэрэгтэй гэдэг нь бас айгүй зүг баг. Гэхдээ яг бас нөгөө эн чинь бас яг хэцүү байгаад ш тэр хүний чинь өөрөө тэр ажиллаа авч үлдмээр байдаг, дарамтлуулмааргүй байдаг нэг юм хоёр юм зөрчилдөд байна шүү дээ. Тэгэхээр бас тэгэл тухайн хүний бас яг тухайн үед бас шийдвэр гаргахад ялч тусламж хэрэгтэй юм шиг санагдчихлаа. Айгүй хэцүү сэдв байна л да. Тэгээд хайрцангуу манайхан чинь айгүй хүчтэй дуурдаг болцсон юм шиг санагдаад байгаа шүү дээ минь. Чирхээлийн эсрэг байгууллагууд айгүй их олноороо нэгдэж айгүй их ажиллаж байна. Тэгээ ялангуяа тэр нь бүр ингээд салбарлаж ажиллаж яг хүүхдийг хүчирхийлэл тэрэн дотроо яг бэлгийн хүчирхийлэлч гэдэг юм уу тий. Тийм болж илгүй нарийсж байгаагийнхаа хувьд энэ одоо хууль дүрмийн хувьд ч гэсэн хуульд эрхцэн хувьд ч гэсэн энэ аюулгүй байдлыг хангаж байгаа тэр орчнууд бас бий болж байгаа болов уу гэж найдаад байгаа штэ. Тэгээд саяны Бадрлын хэлж байгаа бол яалтчгүй өнөө ирчүүдэд хүртэл ийм дарамт байдаг. Яагаад энийг мэддгүү байна вэ гэхлээр энийг дарамт гэж ойлгодгоо. Энийг мэддгүүгээсээ болоод байгаа байхгүй юу? Тийм. Бид нар одоог л ерөөхдөө одоогоос бид нар нөгөө нэг юу гэдгийг хэл амаар дормжлох гэдгийг энэ хүчирхийлэл гэж ойлгоод байгаа болохоос биш өмнө нь бол бэлгийн хүчирхийллийг л хүчирхийлэл гэж зодуурыг л хүчирхийлэл гэж ойлгоод амь насыг бол гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой ч юм уу тийм нэгээ зодсон. Ийм л нөгөө нэг үндсэн хитгэн ойлголтод яваад идэг гэсэн байна л да. Тэгэхээр одоо тэгтэл чинь нөгөө хүчирхийлэл чинь ерөөсөө хүйс харгалцахгүй хүчирхийлэл бий байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Эмэгтэйчүүд ч гэсэн гэр бүл дотроо нөхрүүдээ магадгүй ээлжнэр нь эмэгтэй хамааралгүй зодож тий магадгүй биеинд нь хүрэхээс ихсүүлээ хил амаар дайрч дарамтлахаас ихсүүлээд тий за тэгээд ажлын байран дээр хүртэл тий чи ямар гоё юм өмсцэн ингээд биеинд хүрж байгаа чинь ч юм уу магадгүй тэгж хилж гинэ гэдэг чинь хүртэл эргээд энэ бол одоо яг өндөө энэ хууль дүрм их чангатай газар бол бэлгийн хүчирхийлэл ажлын байран дээр бэлгийн дарамт гэдэгт орж явдаг. Тийм учраас байнга хил амаа эдгэр чинь бодож явдаг. Хаана юу гэж хэлхээ хүртэл боддог. Тийм. Тэгэхээр тэр ажлын 8 цаг дотор болоод ямар нэг өмсөн зүйлсэнтэй нэг талаас амар хүйтэн нийгмийг бүтээгээд ийн гэж ярьж байгаа юм шиг хэрнэнгээ тэр нь эргээд нөгөө нэг хүнийг ажиллах нөгөө бүтээмжтэй ажиллахад чанартай ажиллахад ажлаа нөгөө 50 ихт нэг талаас айгуусаа хамгаалагчтай орчин гэж бас нэг талаас харж болохоор байгаа. Нөгөө талаас болоод мэдээж одоо нэг гоё юм өмсөд ирсэн айгүй хөөрхөн харагдаж байна гэдэг нөгөө комплимент талаас нь хэлэхээр хэлж чадхаа байсан хэмжээний болцсон л доо. Тэгэл альва юм чинь нөгөө сайн муу ингээл те эрэг сөрөг ингээ үр дүнгөө дагуулдаг хэлрэл юм уу да. Тэ. Тэгээ одоо яг нэг юм тэр магтаал гэдэг шиг те одоо яг юу байгаа даахгүй жижигхэн дарамт тэр чинь одоо шууд ингээл харанхуй өрөөнд оруулаад ингээл янз бүр болохгүй шүү дээ. Ингээл айгүй сэмхэн ингээд гулгаж орж ирж байгаа байхгүй тийм ерөөсөө тийм дарамт гэж мэддэхээр үгэнд ингээл бүхс эмхтэй хүмүүс бидний бүхс хүргээд үгүй ч юм уу ажиллаа тарахаар чинь хүргээд үгүй тэгэл скол ингээ юм махж байгаа л гар маранд нь хүрдэг ч юм уу яг тиймэрхүү зүйлсээр айгүй илэрдэг гэж байгаа байхгүй яг ажлын байран дээр бол яг оноо
Тэгэхээр чинь энэний эсрэгэл одоо тэгэл манай залуучууд судалж одоо нэг баримтгүйгээр ярих чинь ялангуяа шинжлэх ухааны салбарыг судалж байгаа хүмүүсийн хувьд бол тий айгу зохимжгүй л тий. Тэгээ нөгөө эргээд чиний би түрүү хэлсэн шүү дээ. Миний ингээ ярьж байгаа бидний гიშгэж байгаа уул мөр болгон ардаа үр дагавар үр дүн нэг тийм тий хариуцлагыг дагаж явж байдаг учраас хэрвээ яг энэ асуудлыг хөндөж бид нар ярих гэж байгаа бол хэдий чам тохиолдоогүй магадгүй чам тохиолдсон надад тохиолдсон байлаа хэд чи тэрийг үнэхээр дараагийн хүн ийм зүйл битээ тохиолдоос магадгүй миний ирэх дараагийн амьдрах нийгэм тий түүнэрийн маань амьдрах нийгэм гоё байгаасаа гэж хий гэж бодож байгаа бол энийг чи судалгаа одоо баримт нотлогоотой бусад улсуудад одоо шинэ ямар одоо асуудлыг бэлгийн дарамт гэж үздэгин тий ер нь хүчирхийлэл гэж үздэгин гэдэг нэр томьёоны хувьд хүртэл бид нар маш сайн тодорхойлж гаргаж ирэх юм бол чамтайгаа нэг дуу нэгдэх MeToo хөдөлгөөнийхэн бол гарч ирэхэд дандаа нийгэм бэлэн байдгийн байлээ л дээ. Зүгээр энийг эхлүүлдэг санаачилдаг хэсгэл жоохон хүч дутдаг. Хүч тутна гэдэг бол хүчгүй хүн гэдэг бол мэдлэггүй үнийг хэлдэг учраас тэгэхээр мэдээлэлтэй мэдлэгтэй хүний үдээс бол хэн ч юу хийж чадахгүй учраас залуучууд дандаа тийм зөв нийгмийн төлөөх тий дуугардаг байна. Дуу хоолой болж бас өөрсдөө айгүй хүчтэй байхад анхаарах хэрэгтэй. Тэхийн тулд айгүй сайн сурал гэж хэлмээр санагдаад байгаа тий. Ер нь бол цаг нэлээ бас шахуу байдалд ирсэн байгаа. За тэгээд юу бас түрүүний сэдвүүд рүү бас буцаж орё гэж бодож байна. Одоо ингээд ядарлын тал дээр ч юм уу ийм байдал байгаад байгаа байхгүй. Нэг ийм анзаарчихсан. Би одоо тэр нөгөө ядарлын зарчмыг ойлгоод тэгээд помодоро техник гэж байдаг байхгүй. Тэр болохоор ерөөсөө та нар судалж үзээрэй. Тэрийг би өөртөө оюутан багтаа нэр маш сайн хэрэгжилж байхгүй. Оюутан багтаа мэддэг байсан юм хэрэгэлдэг байсандаа бүр таны яриад гэж боддог. Тэгээ яг төгсөх семестрээр ашигласан тэр үнэхээр супер байсан. Бүх бие даалтуудыг зүгээр ингээд дуусаал явчихдаг. Ингээд одоо 12 бүлэгтэй нэг номыг одоо товчилж бичих бие даалт байлаа. Тэрэнд бол одоо хэдэн цаг зарцуулах юм. Ер нь бол хэд өдрөөр хийх бах те. Тэгэнгүүт тэрийг бол 2 өдөр суугаал 3 цагаар суугаал дуусгачих жоох. Маш хурдтай хийгддэг тийм. Тэгээд энэ помодоро техник өөрөө бас яг сэтгэл судлаач одоо хүмүүсийн хувьд бол яг сонсоход бол яг зарчим нь яг цаана ойлгомжтой байдаг л да. Айгүй олон зарчим багтаацсан байдаг. Маш энгийн 25 минутаар ажиллаад тэр хугацаанд ихтэй өөр юм хийж болохгүй. 5 минут амрах хэрэгтэй. 5 минуттай харин амрахад л өстой өөр хичээл хийж болохгүй. Яг ийм байдлаар ингээд явдаг. Тэгэхдээ 5 минуттай хугацаар оролдох ч юм уу ингээд өөр юмруу замхраад орчиж болохгүй тийм одоо сунах ч юм уу те. Цай ундуух, агаар амьсгалах, усанд орох ч юм уу те, толгоо авах ч юм уу тиймэрхүү зүйлийг сэргээдэг. Тэнгүүд яг энэний цаад зарчмуудыг бодохоор ингээд өчнөө олон байхгүй. Нэгэнд нэг тэр залхах ядрах хугацааг бол тооцоолсон байгаа. Тэгээ 25 минут хүний тэр танин мэдхийн талын асуудал байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ бас нэг юм сэтгэл зүйн нэг юм байдал байхгүй. Одоо ингээд бид нэр ийм том таск байлаа гэж бодож ирсэн аа. 25 минутын ажил хийх юм байна гэж бодчихгонгууд айгүй хурдтай ордог байхгүй. Тэгээ 25 минут чинь бас өөрөө айгүй гоё цаг. За 25 минут ийм том цагийг эхэлж байгаа шүү. Ийм цаг эхэлж байгаа шүү гэж бодсон ч гэсэн ажиллаад явж байгаа л жоохон байж байгаа л харахад 6 минутын дараа тэр нь 19 гэдэг тоор орсон явж байгаа байхгүй. Тэгээд юу энэ дуусах цаг болсон ба шүү дээ. Одоо энэ таскаас амжуулъя гэж боддог. Тэгээд яг энэ таскыг манайхан бас ерөөс энэ аргыг манайхан хэрэглээд үзээрэй. Play Store, App Store-оос алинаас нь чамаагүй одоо таймер, Pomodoro timer гэж помидор гэдэг үг шүү дээ. Pomodoro timer гэж татаж аваад тэгээд ашиглах юм бол ерөөсөө энэ бүх юм дээр байж байгаа те маш супер үр дүнтэй арга байгаа. Тэгээд яг ингэсэн энийг ярих гэсэн юу гэсэн гэхээр нөгөө номын санд би энийг хэрэгэлдэг байсан байхгүй. Амар олон хүүхдтэй номоос аягүй гоё шин номын сан байгаа шүү дээ. Тэгэл тэнд сууж байгаа л 25 минут болвол би нэг ингээл сунаагаал 0 ороод явдаг те. Тэгэнгүүт яг нөгөө түрүүн та хэлж байгаа байхгүй. Солонгост одоо ингээд тийм энэ бол энэ тал дээр бол маш супертэй бүгд ингээд тамхи татдаг, кофе уудаг, ингээд амарч болдог. Гэт тэнгүүт яг манад болохоор би ингээд ганцаараа ингээд босоол ингээд сунаагаал амраад тахаар яг ойр хавийн хүүхдүүд ч гэсэн анзаарчихсан болов уу гэж бодогдоод байгаа байхгүй. Одоо зөв номын санд бол миний юугаа их нь бол миний дуур шүү дээ. Тэнгүүд байгууллага дээр тэр яаж үнэлэгдэх вэ? Би бол байгууллага дээр ажилладаг байхдаа аюу санаа зовдөг байсан. Яг 25 минут надад шууд ингээд орчуулгын ном бэлдээд өгч байгаа юм. Энийг орчуулаарай гэдэг. Тэнгүүд би ингээд 25 минут болгоо ингээд бос завсарламаар байгаа ч гэсэн илүү үр дүнгийн төлөө бос завсарламаар байгаа ч гэсэн магадгүй одоо тэр нөгөө шууд том захиралтайгаа шууд харьцдаггүй. Гэхдээ яг шилний цаанаас харагдчихдаг болохоор би одоо босоод ингээд сунаа нэхээс санаа зовоод байгаа байхгүй. Тэгээ босоод ингээд яа нэхээс. Тэгэхээр яг тийм соёл тогтоогүй үед одоо яг тэр номын санд бол ингэж байгаа юм. За хүүхдүүд намайг одоо хичээл хийхгүй сууж сараагүй хар өгнө гэж бодно. Тэгээ би одоо өөрийнхөө нэр төрийг золиослоод ямар ч гэсэн юм аа гэж амжуулах гэдэг болохоор ямар ч гэсэн ингэ завсарлаж байгаа. Тэнгүүд
байгууллага дээр болохоор би тийм харилцаа үүсгэмээргүй байхгүй. Тэгэхээр одоо яг нэг юм орчин гэдэг юм өөрөө бүрдчихийж бас тэр юм бас хэрэгжих гээд байгаа юм шиг байна. Тэгэхээр ялтчгүй ингээл бүх юм яг юм боловсрал гэдэг юм руу мэдээлэл гэдэг юм руу ороод байна л да тийм ээ. Айгуу сонирхолтой арга нь тий. Энэ арга нь супер шүү. Тэгэхээр санийх бол илүү нөө оюутнууд руу ингээд төвлөрч ярьж штэ. Нэг таргет нь тий. Чиглэж ярьж байгаа хүмүүс нь бол оюутнууд дээр бол мэдээж 25 минутыг ингэж гоё ашиглах юм бол бадрал шиг үр дүн гарах юм байна. Бас бусад ашигладаг залуучууд ч гэсэн их юм үр дүнтэй ажилдаг. Мэдээж гоё шилдэг аргууд байгаа. Магадгүй ямар аргаар ингэж амжилттай сураад байгаа, амжилттай хийгээд байгаа гэдгийг мэдгүй явж байгаа залуучууд хамаа санийхыг хэрэглэхэд сонирхолтой санагдлаа. Маш их шинжлэх тэр арга нь. Энэний шалтгаан болоод ерөөсөө л төлөвлөлт муутаагийнхаа л та манайх тий. Төлөвлөлт муутай. Тэгээд Монгол оюутнууд хаач гардаг нэг Монгол хүний зан ч юм уу, гэхдээ манай монголчууд дээр илүү их тулгуур гараад ах шиг үү. Юмыг тулгаж хийдэг. Тий. Тулгаж хийдэг. За одоо шалгалт болоход 2 өндөөгүй байна. Тэр болтол би энэ энтгээс уулзчээ. За тэр болтол би энэ ажиллагаас хийчээ мөнгө олчихъя гэж бодоод байдаг тий. Яг өнөөдрийн олж байгаа мөнгө чинь яг юунд хэрэглэж байгаа мөнгө юм тий. Тэрийг амар сайн санахдаг. Тэгтэл өнөөдрийн чиний сурж байгаа мэдлэг юунд авчлагч байгаа мэдлэг чиний дараагийн бүхэл бүтэн амьдралын чинь баталгаа явж байхад чи өнөөдрийн ажиллаж олж байгаа мөнгө чинь зөвхөн маргааш л баталгаа өнөө оройн л автобусны мөнгө авахгүй тий. Тэгэхээр энэ хоёрын жоохон ялгаануудыг жоохон бас сайн санаад тэгээд нөгөө нэг жоохон холоо айгуу сайн харж фокуслж сурмаар байна л да. Би 4 жилийн дараа энэ сургуулийг ямар амжилттай төгсөх вэ? Хэн байх вэ? Тэ 4 жил бол маш хурд, магистрийн 2 жил ч гэсэн маш хурд. Тэгээ энэ хугацаанд би юу хийж төгсөх вэ гэдэг үнцэн фокусаа хараад альва зүйлийг бас тулгаж хийхгүйгээр сайн хийдэг байгаас оюутнууд маань. Хоёрдугаар гэх юм бол манай одоо энэ сурж байгаа номын сан гэсэн чинь айгүй нүдэн дэстэй бүр ингээд солонгос оюутнууд тэр чигээр яаж хичээл хийжсэн харагдаж байна. Дунд сургуульд нь хүртэл яг тийм. Бүгд яг над жижигхэн цагийг чи урдаа тавьдаг. Номын финал дотроос нь юу гарч ирдгүү гэхлээр айгүй хөөрхөн материал дээр ажиллаж байгаа учраас ном зохиол уншиж байгаа учраас нэг хайлайтрууд гарч ирнэ. Тэгээ олон өнгийн харандаанууд гарч ирнэ. За тэгээд балруул гарч ирнэ. За тэгээд бүгднгийнх нь финалнаас би номын санд одоо ингээ нийтийн номын сан, сургуулийн номын сан гэж сууж хахад амар хөөрхөн бүгднгийнх нь үзэг балны саунд дотроос жижигхэн цаг гарч ирдэг. Бүгдээр өнгөөс нь гарч ирдэг. Яг тэр цагныхаа дагуу ажилдаг. Тэгээд амар хөөрхөн тэгээ нэг жижигхэн нөгөө нэг голд нь бас хүний нэг анхаарал одоо сарних хүн ядрах мэдрэмж төрөн штэ. Тэр үед нөгөө нэг өөрийгөө нэг ингээд дэмэнж өөх нэг жижигхэн одоо чихэрнүүд глюкозын нэмжихтэй чихэрнүүд айгүй хөөрхөн гарч ирнэ. Шагналууд гарч ирнэ тий. Тэгээд хоёрдугаар гэх юм бол хөөрхөн ингээ хүнжлнүүд гарч ирдэг мэдээж 5 минутын аавд саяны хооронд ярьжсэн тий амралтынхаа хооронд 5 минут 10 минутаа би ингээд нүдэ анаад одоо унтахад ч гэдэг юм ингээд зөөлхөн тэр болгоод хэрэглэхэд ч гэдэг юм ингэж ашигладаг байх жишээ нь. За энэ бол оюутнууд дээрээс нь жишээ. Ажилчдын үед хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн үед. За хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс бол хөдөлгөөн хийж байгаа хүнийг хараад бол атаархдаг. Сая хэллээ шүү бадрал байгуулгын соёлд нь тийм нэвтрээгүй газар ингээд босож хөдлөөд тахаар ингээд хүмүүсийн анхаарал сарниулах гал нэг лаг болж харагдах гад манай монгол хүмүүсийн ядчих нэг тийм нэрлэхүй зам байна л да. Бусдаас өөр байхаас айдаг хүмүүс аахгүй юу? Тий. Тэгээ бүгд дийлхээ хийж байгаа юм бол хийгээд хийдэг, зөв бурууг нь мэдгүй хийгээд байдаг. Өөрийнхөө зөв гэсэн үнэхээр энэ бол чухал зөв гэж мэдээд байгаа хэрнээ бусад хийхгүй болохоор хийх болчдөг байхгүй. Энэ бол энэ айгүй муу монгол зан. Тийм учраас энэ чамд хэрэгтэй, эрүүл мэндийн чинь хэрэгтэй, дахиад чи цаашаа 60 70 жил чи хөдөлмөрлөх ёстой хүн учраас чи 70-тай 60-тай тэтгэр суун гэж бодож байгаа л өстой уучлаарай тий. Энд чи 80-тай хүн одоо ингээд хөдөлмөр эрхлээл бүр манай ингээд тий гэр бүлийн үнэтэй ингээд манай найзуудтай ингээд хөдөлмөрлөө димэнэр өвөнөр ажил хийж байгаа байхгүй юу. Тий тэр хүмүүсийг харангуут чи хүн тийм орчныг харангуут чи за би бол өстой яагаач юм нэг улам илүү ирч хүчтэй эрүүл мэндтэй анхаарах гэдэг нь бодогдож байгаа байхгүй юу. Тэгэхээр 60 70 жил хөдөлмөрлөх хүн учраас өнөөдрөөс биендээ одоо ингээд юу гэдгийг тий маш бага хэмжээний одоо ингээд стретчинг хийдэг тий биенийхээ ингээд энтэд хурсан одоо ингээд ядаргаануудыг маш сайхан хөдөлгөөнөөр тайлцдаг магадгүй дуугаа сонсчдаг тий өөрийнхөө хэрэгтэй зүйлдэд цагийг зарцуулах хэрэгтэй. Тэгээ солонгос нэг энэ бол бас айгүй дажгүй байгууллагын бас том соёл гэж бодож байна. Хүн хоорондын соёл.
манайхан ажиллаа хийж хахад маш их замбраагүй болно. Дуудлагууд гэр бүлийнхэн, үр хүүхэд, найз нөхөд үнэн захиалгагүй болно дуудлага ирдэг. Бараг ямар юу ажилуулад байгаа юм болоо ямар 8 юу бүр ингээд захуу тий бүр ингээд битүү дуудлага орж ирдэг. Тэгтэл тэр хүн чинь нөгөө нэг хийж байгаа нөгөө нэг төвлөрлийн чинь хугацаа гэдээ байгаад байгаа шүү дээ. Бидний одоо айгүй сайн мэдж байгаа. Айгүй гоё хийж ах чи хин нэгэн утастаал тийм мөнгө байна уу? Нэг хүн утастаал өнөө орой завтаа юу? Нэг хүн утастаал найз нь тэгээд байна гэл ингээл ярангуучаа. Өнөөдрийн бүтээмж тэр чигээр байхгүй болдог. Тэгэхээр энэ ч бол яадаг вэ гэхээр үр цахаа маргааш чантай ийм асуудлаар ярмаар байна. Үдээс өмнө үдээс хойш энэ 2 цаг аль нь боломжтой вэ? Энэ 2 цаг боломжгүй бол таны боломжтой цаг аль вэ гэж утасдах цагаа хүртэл хүнээс боломжийг нь асууж ярьдаг. Тэгэхээр тийм соёл руу бас нэвтэрж өгч чадах юм бол манай одоо юу гэдгийг энэ төрийнч бай, хувийн хвшлэнч бай байгууллагуудад хүмүүний хөдөлмөрөөс гарч болох тэр нэг хөдөлмөрийн бүтээмжийг бас алдагдуулахгүй байхад амар чухал гэж боддог. Манайхан ч гэсэн ирсэн дуудлага болгонд хариулдаг шүү ер нь бол тий. Тэгээ ямар ч хэрэггүй ээжээс бүр нэг ганцаардлын синдромтой нөхдүүд бол байн залгана штэ. Тэр синдром бол манайхад маш их өндөр байдаг штэ тий. Тэгэхээр тэр болгоныг ч гэсэн өөрийнхөө ажлын бүтээмжийг өөрийнхөө одоо нэг энэ төвлөрлийг бас алдагдуулахгүй тул манай хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс ч гэсэн аль болох татгалзаж тэрийг бас хойш нь тавьж сурах хэрэгтэй юм шиг санагддаг. Бас энэ соёлоос бас нөгөө юу гэдгийг сурж байгаа нэг том соёл юм да тий. Тэрнээс овоолцоход тийм ээ. За дахиад нэг сэдв ярил амжихаар болоо. За окей. За ер нь бол манай студийн бас хуваар нэлээд шахуу байгаа. Тэгэхээр өнөөдрийн яриа энэ хүрээд бас өндөрлөх төгч байна. За танд бас ярьж амжаагүй ярих хүссэн зүйлүүд байвлаа. Тийм зүйлүүд ер нь байгаа бах те. Тийм. Ингээ ярих юм бол нэг одоо яг ингээд ганцхан байгууллагын сэтгэл судлал гэдэг салбарыг ярих юм бол энэ ч өөрөө маш том одоо нэг топиктэй. Дотор нь агуулга бол маш том өргөн. Тийм учраас энийг ярих бас жоохон ч гэсэн хүмүүст ингээд нэг ялгаагийн тий ойлгуулах энэ салбарын талаар жоохон ч дуу хоолойгоо өргөх боломжийг гаргаж өгсөн маш их баярлалаа. Тэгээд магадгүй дараагийн сэдвүүдийг магадгүй бидний яриаг сонссон хүмүүс байх юм бол илүү дэлгэрүүлж мэдхийг хүсэж байгаа, сонсхийг хүсэж байгаа, магадгүй туршлага солилцохыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол бас биднэрт захиагаар үлдээх юм бол болох бахтай адарлаа. Тэгээд захиагаар үлдээгээрээ байгууллагынхаа болон өөрийнхөө нэг холбогдох контактуудыг бас манай сонсогчдод өгчвөл яг одоо бас байгууллагатаа ч юм уу одоо үйлчлэгээ авах сонирхолтой хүмүүс байгаа байх л та. Манай байгууллагын хувьд бол сэтгэл судлалын үндэсний төв байгууллага байгаа. Тэг яг сэтгэл зүйн цэвэр үйлчилгээ явуулдаг. За тэгээ бас яг байгууллага дээр явуулдаг үйлчилгээнүүдийг дангаараа бие дааж явуулдаг MPC мандал гэдэг бас байгууллага маань байгаа. Тэгэхээр энэ хоёр байгууллага руу маань уцтаад холбогдоод та бүхэн өөртөө хүссэн сонирхсан бас сэдвүүдээр яриа авах те лекц яриа хийлгэх. За тэгээ цаашлах нь судалгаануудыг хийлгэх. За үнэлгээнүүдийг хийлгэх зэрэг боломжууд бол байгаа. Тэр нь зөвхөн байгууллага зохисгүй хөв хүмүүс ажилтнууд ч гэсэн өөрсдөө холбоотой үнэлгээнүүдийг бол байнга одоо тогтмол эрүүл мэндийн онцлогоо гэдэг шиг өөрийнхөө одоо тий бие хүний одоо бүтээмжтэй холбоотой, бие хүний онцлогтой холбоотой, за өөрийнхөө ер нь ойр болоод нэг сэтгэл хөдлөлөө одоо ингээд таньж мэдэхгүй байгаа. Ягаад ч юм ойр нэг ууртай стресстэй тий нэг тийм бухимдсан нэг тийм сэтгэл готрал мэдрэгцэн энэ бол ерөөсөө л хэвийн байхгүй юу тий ханаа төрж байгаатай л ижлэхэн зүйл учраас та энэ болгоныгоо энэ нэг л асуудал байна гэж харж байгаа бол ерөөсөө санаа зовхон байхгүй. Манай мэргэжлийн байгууллагын одоо мэргэжилтнүүдтэй холбогдоод энэ үйлчилгээнүүдийг аваарай. Асуудал арай нөгөө богино хугацаанд тий таньж мэдээж илрүүлээд шийдэх юм бол нь одоо дараагийн нөгөө гарах үр дагаврууд бол бага байдгийн шүү. Магадгүй байгууллага дээр дарахтайгаа найз нөхөдтэй хамт олонтойгоо үүсч болох байсан маргааныг мэргэжлийн үнэтэй ирээ шийдчих юм бол та ядаж нөгөө байгууллагын уур амьсгалыг эвдэхгүйгээр өөрөө өөртөө та бас сэтгэл зүйн сэтгцэн эрүүл мэндийн хувьд ингээд 50 доктортой байдлаа хадгалж үлдээж ажлаа бас сайхан бүтээмжтэй хийх боломжтой болно шүү тий. Тэгээ манай байгууллагын хувьд бол одоо тасралтгүй 10 жилийн турш байгууллагуудтай хувь хүмүүстэй ажиллаж байгаа хувьд яг одоо Монгол хүнд илүү тохирсон нийт судалгааны аргууд тий тохирсон тэр зөвлөмжүүдийг бас их сайн хүргэж чаддаг мэргэжлийн байгууллага шүү гэж хэлмээр байна. Тийм ер нь бол нэлээд толгой зөгтөг одоо сэтгэл судлаач нарттай хүртэл одоо яг магтагддаг тийм байгууллага байгаа. Яг ердийн хүмүүст бол одоо үнэлэгдэн гэдэг нэг хэрэг. Яг мэргэжилтнүүдэд үнэлэгдэн гэдэг бол бас нэг чанарыг үзүүлэлт шүү. Тэгэхээр
үндэсний төв, сэтгэл судлалын үндэсний төв NPC мандал байгууллагуудтай холбогдоод үзвэл бас зүгээр бах. Тэгээд үр цаг ихчтэй ер нь холбогддог гэвэл яг бас дэлгэм нөгөө Discord-ийнхаа серверийн талаар ярмаар байна л да. Энийг бас өмнөх дугаар дээр ярьсан. Энэ сервер маань бол одоо яг бидний төлөвлөж ирснээс бол маш илүүтэйгээр хөгжсөн байгаа. За тэгээд яг гадаадд сурдаг, Москвад сурдаг, Америкт сурдаг одоо сэтгэл судлаач оюутнууд бид нартай бас яг ингээд нэгтцэн явж байгаа үе. За тэгээд яг гэхдээ цөөхөн юм л да. Тэгээд тэр хэд бол яг ингээд вау баярлалаа зүрийг энэ зүйлд ингэж орж чадсандаа баяртай байна. Тэгээд одоо яг би Монголд одоо бас сурмаар санагдаж байна. Ийм communityтэй баймаар байна. Одоо тэгээд цаашаа танилуудтай болох нь ямар гоё юм бэ гэл. За тэгээд одоо төгсөгчд байна. Оюутан байхдаа би яг ийм хийхийг хүсэж исэн, чадаагүй байсан. Тэгээ одоо бүгдээр ингэж одоо нэгдсэн байгаа болохоор би энэ боломжийг алдмааргүй байна те. Зүр мөнгө, санхүү, цаг хугацаа бүх юм хандуулъя. Ер нь бол эндээс бол маш гоё юмнууд гарах боломжууд харагдаж байгаа. Бид нар бас ер нь нэлээд хэд ийм бас эхлүүлсэн явж байгаа. Тэгээд ер нь нэлээд бүтэмжтэй болоод ирэхээр бас сонсогчдод одоо танилцуулна. За тэгээд манайхаа ер нь хүлээж байгаараа энэ бол одоо удахгүй бид нэр та нарт одоо юм үн төлбөргүй одоо тийм ер нь бол үнд одоо яг одоохондоо сэтгэл зүйчтэй бэлдээд байгаа хаа сайлаа биш саваа бэлдээд байгаа. Тэгэнгүүтээ ер нь бол сэтгэл ердийн хүмүүстэй бол одоо орж ирээд сэтгэл зүйн боловсрал эзэмших тэгээд яг оюутнуудад бас энэ бол маш сайн боломж болж байгаа. Одоо ингээд мэрэгчлэтнүүд ирж воркшоп хийж байгаа. За манай өөрийн ихчээс бол би санал тавьсан байгаа. Одоо манад яг ингээд юм мэрэгжлийн одоо гайд хүм болж өгөөч. Тэгээд одоо бид нэрийг мэрэгжлийн төвшин та нар одоо ийшээ явал зүгээр байна. Ингээл одоо ийм боломжууд байгаа шүү гэж зааж ер нь бол ингээд одоо өөрийн ихч ч юм уу одоо илүү одоо туршлагатай хүмүүстэй ярихаар бол ингээд нүд нэгдээд яваад байдаг болохоор тэгж бас хүссэн байгаа. Тэгээд өөрийн ихчийг бас нэгдэн гэж найдаж байгаа. Ер нь бол нэлээд нааштай байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээд манайхаа яг одоо тэр серверт одоо та хэд зарлаад одоо линкүүдийн нөгөөд бэлэн болоод ирэхээр ер нь бол сэтгэл зүйчд байж гин. Тэгээд одоогор бол уурын менежмент, за гэр бүлийн харилцаа, донтолт, тэгээд тэгээ хосын харилцаа гэсэн одоо ийм нөгөө дэмжих бүлгийн уулзалт хийх өрөөнүүд байгаа байхгүй. Дотроо олон хүмүүс орж ирээд одоо гурлаа мэрэгжлийн биш 3 хүн байж илаа гэхэд орж ирээд адилхан асуудалтай бол тэрнийхээ талаар яриад за нэгд нэг нь магадгүй тэр асуудлаа өмнө шийдэжсэн тэр нь яг одоо тулгарцсан явж байгаа нэг нь магадгүй ирж магадгүй байгаа ч юм уу байхад одоо илүү туршлагатай нөгөөдөлтэй яриад өгөхөд би бидэд туслаад явдаг. Тэгээд тэр дотор өрөө болгонд 2 сэтгэл зүйч хуваарлагдсан байгаа. Одоо тэр өрөөг ер нь бол үйл ажиллагааг нь удирдна. За яг мэрэгжлийн тусламж зөвлөгөө онцлогоо хийхгүй ч гэсэн зүгээр ерөнхийдөө нөгөө одоо туршлагатай хүнээс чинь ч гэсэн одоо онлайн хувьд буруу юм гарч ирж болно шүү дээ. Тэр үед одоо чиглүүлэг хийж явах удирдах хаар тийм ийм явагдаж байгаа. Тэгээд манай энэ бас сервер бас нэлийн бас сайн одоо сайшаал магтаал хүртэж байгаа юм мэрэгжлийнхнаасаа тэгээд ийм зүйл хийгдэж байгаа шүү. Манайхан хүлээж байгаараа тэгээд удахгүй ер нь бол эхлэх бах. Гэхдээ энэ бол яг бид нэр яг авах гэдэг юмыг бол нэг их хараагүй шууд өөх гэдэг юмыг айгүй харж эхэлсэн. Ер нь тийм суурьтай юм явж байгаа шүү. Тэгээд манайхан бас орж ирж тэгээд тэр боломжийг ашиглаарай. За тэгээд өнөөдөр бас биднэрт яг энэ чухал яг энэ байгууллагын хүмүүс сэтгэл зүйтэй эрүүл мэндэд анхаардаг бие махбод сэтгэл зүйтэй арай бага анхаарат байна. Гэхдээ байгууллагын сэтгэл зүйд бол үнэхээр яг тэр боловсрсан тэрийг олж харсан хүмүүс л анхаарат байгаа байхгүй. Тэгэхээр бас өнөөдөр ийм чухал сэдвийг биднэрт ярьж харуулж өгсөн танд баярлалаа. Тэгээд цаашдын ажилд амжилт хүсье. Тэгээ олон яг байгууллагын сэтгэл судлалын мэргэжилтнүүдийг бас Монголд ирээд бэлдэж өгөөсэй. Яг нанаасаа ч гэсэн ер нь одоо онлайныг ашиглаад бэлдэж өгөөрэй гэж танаас бас хүсмээр байна. Тэгээ баярлалаа. Та нарыг ч гэсэн ийм олон мэргэжлийн оюутнуудыг бас нэгдэх бас шалтгаан болоод нэгдэх орон гэрийг бэлдэж өгөөд уулзах газрын төхнүүлж өгөөд бас өөртөө цаг зав сэтгэлээ гаргаад явж байгаа залуустаа баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ энэ өнөөдрийн бас ярилцлага маань илүү олон нийтэд зориулагдсан юм шиг зориулагдж байгаа. Тэгээд илүү жоох бас мэргэжлийн жоох нэр томьёонд нэлээд хэрэгэлсэн баг цаашаа ч гэсэн илүү практик зөвлөмжүүдийг болвол бас өгөх боломжтой. Тэгээд юу гэдгийг манай сэтгэл судлаач нар бол олон болж энэ ялгааг харуулад байгаа бас нэг гол том зорилго бол өнөөдөр одоо мэргэжлийн үнэнд нь очиж өөрсдөө бие хүний асуудлыг ингэж одоо шийдвэрлэж чадах юм бол би түрүү хэлсэн илүү эрүүл амьдрнаа, зөв амьдрнаа. Тэрнээс биш одоо юу гэдгийг найзтай яриад ч юм уу ламд очиод ном уншуулад тэгэхэд ч юм бол ерөөсөө яг тухайн үед л тэр мэдрэмж чинь л таныг авч яваад байгаа болохоос биш тэр одоо би уучлаарай номын заслыг бол огт үгүйсгэж байгаа биш. Гэхдээ тэр номын заслыг өөрөө өгөөж нь тантай хэр удаан хугацаанд
явсан бэ гэд хүмүүсээс судалгаа авахаар ялангуяа бурхны шашнууд бол одоо бол жоохон үр нөлөө бол багтаа бол харагддаг. Тийм шүү. Ерөөсөө өвчин намдагч байгаа байхгүй тэр чинь. Бараг тэгэл нэг арга цаг. Тийм гал унтраас нь тийм emergency нөхцөлтэй байгаа тийм. Тэгэхээр сэтгэл зүйн одоо үйлчилгээ гэдэг бол таны асуудлыг одоо суурнаас нь бол хамтдаа шийдвэрлэх эмчилгээ болж явдаг учраас та заавал мэрэгжлийн үнэнд нь хандаарай гэж хэлмээрээ. Тэгээд дараагийн ярилцлагуудаар ч гэсэн олон мэрэгжлийн ялгаатай үзэл бодолтой ялгаатай одоо юу гэдэг сэтгэл судлалын салбарын усууд орж ирэх юм бол та бүхэнд бас олон сайхан мэдээллийг хүргэх байх гэж бодож байна. За тэгээд танд байгаа асуудал бол ганцхан танд байгаа асуудал биш. Бүх хүн шиг асуудалтай. Тэгээд ямар нэг асуудал байгаад ганцаараа одоо ингээд төгжрээд те бухимдаад улам ингээд татгшаага шигдээд явах биш. Бас энэ серверт гаргаж ирж энэ ярилцлагын доор бас та бүхэн бичих юм бид нар бас өөрсдөө боломжоор бас хариулж ий те. За тэгээд цаашлах бол манай мэрэгжлийн оюутнууд ч гэсэн нөгөө нэг ийм communityтэй болохыг их хүсэж байна. Ингээ ялангуяа гадаад байгаа оюутнууд энэ community бол амар чухал байдаг. Тэгээд миний хувьд одоо жишээ нь байгаа газараа ингээд ямар нэг бас минь над шиг одоо хүмүүс хичээлээс болоод одоо ингээд те burn out болоод бүр ингээд амар шантрах те бүр амар хямрах бүр өөхөх хүртлэх тийм мэдрэмж төрөх хэмжээний тийм хичээлийн дарамт ачаалал байдаг. Тэрийг ганцаараа тэгж яах гэж бодож болохгүй. Хажуудлагаа үнээс бол яг тантай адилхан хэдий одоо нутгийн оюутны хэрнэгээ тийм зовлонтой тийм хичээлийн дарамттай оюутнууд их байдаг учраас тэр хүмүүсээс ч гэсэн гараад заавал тусламж аваарай. Тэгэхгүй бол гадаад оюутнуудаас одоо ялангуяа энэ коронавиг үед нөгөө нэг те нийгмийн харилцаа суларснаас болоод айгүй их тийм сөрөг одоо өөрөөгөө хорлогч гэдэг юм уу их тав үйл явдал нэлээд сонсогдсон. Тэгэхээр заавал бас тусламж хүсээрээ. Тэгээ Монгол оюутнууд ахын бол магадгүй community үүсгэж болно шүү дээ те. Тийм шүү дээ. Тий. Туслах дэмжих бүлгийн ярилцлагуудыг бас хоорондоо заавал сэтгэл судлаач гэх юм байхгүй, мэрэгжлийн оюутнууд гэх юм байхгүй, бусад оюутнуудтай нийлээд гоё уулзаад ярилцахад чинь хүн чинь өөрөө сэтгэлийн амьтан учраас асуудлыг бас шийдэл гарц олох боломжтой шүү гэж хэлье. За окей. За тэгээд баярлалаа. Тэгээд санагдаар нэмэт хэлэхэд нөгөө гадаад байгаа оюутнууд бас бид нартай сэтгэл зүйч подкаст гэдэг Instagram болон Facebook хуудасаар холбогдоод манай серверийн линкийг аваад орж болно. Яг одоогор болохоор бид нэр 7 хоног болгон workshop хийж байгаа. Сэтгэл судлалын асуудлууд дээр мэтгэлцэн хийж байгаа. За тэгээд соёл урлаг, сонгодог урлагийн талаар бас орж ирсэн залуучууд маань өөрсдөө шууд өрөө нийлгээд одоо 7 хоног болгон кино анализ хийдэг, сонгодог урлагийн талаар анализ хийж ярилцдаг юм өрөөнүүд ер нь өөрсдөө аясаараа үүсээд явж байгаа. Тэгэхээр ийм community-д орж ирээд нэгдэрэй гэж хүсэж байна. Би л энэ серверээс хойш ер нь айгүй олон сэтгэл судлалын найзуудтай болчихлоо. Өмнө нь ч надад яг мөсийнхэнтэй айгүй харьцаад байсан баг. Гэх мэтэр ийм боломжууд байгаа шүү. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг бас энэ хүндрээд өндөрлөе. За тэгээд энэ хүртэл сонсон сонсогчдод баярлалаа. За тэгээд бид нарт бас энэ чухал яриаг ярьж гисэн үр цайх гихчтэй баярлалаа. Манайхаа үр цайх гихчтэй холбогдоорой. Тэгээд бүгдээрээ дараагийн дугаараар уулзцаа. Yeah, hope driven thought driven хүмүүс намайг ярин үзэн ядаж орсон зарим би өчсөн хаг дурлал thought driven хүмүүс намайг хайрлан алдсан бас сонсон зарим намайг өчсөн би маш тайван байна яг л талалам shit and I'm sailing in I'm just feeling like talala chill like talala was sailing I'm just feeling like talala чөтгөр шиг хүмүүсийн борхны дурыг борхон шиг хүмүүсийн чөтгөрийн дурыг би мэдэн намара мотлон их тайван натахан төрөлтөн